хэдийгээр тархсан монголчууд нэвтрүүлгийн маань за энэ оны баг сүүлийн дугаар нь эхэлж байна. За тэгээд та бүхэн харж байгаа бид нар бас сүүлийн дугаартаас чадлынхаа хэрэгэл одоо өөр амьсгалаа оруллаа. Тэгээд энэ удаа бас манай төлөөлөгч нар маань бас тус тустай бас шинэ жилээ тэмдэглээд бас жоохон зам муутай багш үг нэ. Гэхдээ бол бас араас бол орж ирнэ гэдгийгсэн байгаа. За тэгээд Германаас манай оюун маань байна. За Австриас манай соёлоо маань байна. За тэгээд Шведээс одоо миний бий байна. За тэгээд өнөөдөр бид нар юу ярих гэж байгаа вэ гэхээр энэ тухайн орнуудад ер нь шинэ жил гэсэн энэ гоё баярыг ер нь яг яаж тэмдэглэдэг юм бэ гэдгийг ер нь мэдэж авах гээд. За тэгтэл Европт ирсэн чинь энэ шинэ жилийн баяр гэдэг чинь бас нэг арай өөр үйдэг юм байна. Арай өөр үйл тэмдэглэдэг юм байна. Тэгэхээр энэ талаар бас бид нар бас нэг ярилцъя. Зарим нэг орнуудад болохоор шинэ жилийн баяр гэж байхгүй байгаа юм тий. Одоо тэр нэг Азийн орнуудын Хятад, Сингапур гэдэг чинь шинэ жилийн баярыг нэг бас өргөн дэлгүүр тэмдэглэдэг юм байна тий. Австрийн улсын хувьд болохоор шинэ жилийн баярыг бол нэг тийм амар сүртэй тэмдэглэдэг үү? Аа ер нь бол Merry Christmas буюу одоо Weihnachten гэж нэрлэж байгаа. Одоо нөх Христэнд мэндэлсэн өдрийг маш сүрд үйлэнтэй тэмдэглэдэг. А гэхдээ энэ баяртай болоод 10 сарын дундаас эхлээд бэлтгэж эхэлдэг. Тэгээ ерөөсө гадуур албан байгууллагууд болон худалдааны байгууллагуудаар аль хэдийн одоо уур амьсгалаа оруулад чимглэл гоёлоо хийгээд тэгээд ерөөсө бараг л өдөр болгон л Weihnachten буюу одоо Christmas-ийн баяр болох чинь гэж ярьцгаадаг. Тэгээд Christmas-ийн баяр бэлтгэдэг өдөр болгон л баг бэлтгэдэг. Тэгэл хамгийн чухал зүйл нь болохоор Christmas-ийн баяр одоо энэ Merry Christmas буюу Weihnachten-ы чухал зүйл бол бэлэг гэр бүлээрээ хамтдаа байж одоо бие биедээ бэлэг өгөх. Тэгээд ялангуяа бага насны хүүхдүүдэд болохоор зул сарын орой одоо 24-ний орой Санта Клаус ч юм одоо өөр үгдийн германаар хэлэх юм бол Weihnachts маань гэж нэрлэж байгаа. Манайхаар одоо өвлийн өвгөн аав гэх юм уу. Тэгэх нь одоо орой шүн ирээд зул сарын модныхан доор бэлэг хүүхд тухайн хүүхдийн одоо хүссэн бэлгийг тавиад тэгээ хүүхдүүд ингээд одоо шинэ энэ зул сарын баяр бол ичдийн баяр ч гэх юм уу те гэр бүлийн тийм ойлголтыг бүр жоохнаас нь өгсөн байдаг. Тэгээ ялангуяа цэцэрлэг сургуульд нь байхад нь одоо нэг тийм ичдийн маягаар хүүхдүүдэд ойлгуулахын тулд өвлийн өвгөн аавтай нэг крампус гэдэг нэг бэс ууртай тийм амтын явдаг байгаа. Тэгээ тухайн нь болохоор нөгөө ууртай ээж аваахаа өгөнд ордоггүй ууртай хүүхдүүдийг айлах гэж тэрвээ тийм хүүхд байх юм бол тэрийг авч явах гэж ирдэг гэдэг юм ойлголтыг өгөхийн тулд тийм нэг мангас амар тийм мангасууд байдаг. Тэрийг өөртөө ингээд нөгөө баг маг хийгээд ингээд үс одоо нөгөө өхөр мөхрийн юм амтны үстэй тэр нэг айгуу чанга дуутай тэгээд ингээд бүм нөгөө юм хонх монх дуугаад ирээд ингээд хүүхдүүдийг айлгадаг. Тэгээд тийм үнэхээр амар царайтай. Тэгээ маргааш нь крэ крампус ирээд ингээд явчих юм бол крампус муу хүүхдүүдийг авч явдаг учраас хүүхэд болгон айгуу сайн хүүхэд байх хэрэгтэй. Тхиим бол одоо сайн байх юм бол өвлийн өвгнөөс одоо зул сарын баярын орой бэлэн авнаа гэдэг ийм одоо ойлголтыг хүүхдүүдэд өгдөг хард жоохнаас нь ич хэдий үлгэр шиг ойлголтыг өгдөг. Тэгээд зул сарын баяр бол Австрийн улсын хувьд бол хамгийн том баяр, хамгийн одоо гайхалтай энэ баяр бол эдний нөгөө шашны баяр ер нь бол одоо Христийн мэндэлсэн өдөр гэж нэрлэдэг. Одоо монголоор хэлэх юм бол манайхаар бол цагаан сар юм уу да. Ер нь бол гэр бүлийн баяр гэдэг талаас нь тэмдэглээд байна тий. Тий, гэр бүлийн шашны баяр. Тэгээд энэ шашны баяр нь бас зөвхөн Христийн мэндэлсэн өдрөөс гадна адвент буюу одоо сар эхэлж байгаагээ 4-5 ширхэглээ асаадаг байгаа. Тэгээд хэдэн 7 хоногийн төгсгөл бүтэн өдөр байхаа шалтгаалаа. Гэр болгоомж нь лааных лаагаа асаадаг юм ингээд. Ер нь бол маш их олон юм ич хэдийн зөвлөлтөй холбож арилцгаалаг. За энэ хиндээ хин орд Напа маань орж ирж байгаа шүү гэнаа тий. За энэ Напа тийм байна НН гинэ. Наба ороод Наба царайгаа харуул боломжгүй байна. Та нарыг айгүй гоё харагдаж байна. Гэ Наба яагаад царайгаа харуулах болцоогүй байгаа юм бэ? Найс нэ ажил таараа да. Аа за за за. Наба гренчин царай тавьчих. Нүрэн дээрээ. Миний гренч гэдээ ногоон амт байдаг штэ. Дусарын баярыг үгүй яддаг. Тийм царайтай болоод ороод ирэхгүй за. Тий бас зүг хараад. Тий. Аа чи ямар гоё өнгөлөг харагдаж байна. Хөө.
Би бүр зариулж өгөх юм пичак гэж хэлсэн юм шиг байна. Супермен чи бол супермен зэн. Баялаа баялаа яста юу вэ? Эсвэл хэрэгтэй даа. Тийм бай, тийм бай. Би зүгээр ингэчүүл бол яасан юм бэ? За. Ярих юм одоо шууд гэл ярьчих л да. Тэгээ гарч ирэх үү. За, тийм тийм. За. Окей. Дамхан царай гарахгүй бол чинь жоохон хэцүү юм шүү. Яаж шууд таа нөө? Зүгээр зүгээр дууг нь бичээд авчих. Тэгээ яг энэ царай гарахгүй байгаа энэ дээр нь би Напагийн зургийг тавьчих. Тэгээ матаж. Гринчийн зургийг тавьчих. Гринчийн зургийг. За. За Напа Солонгос шинэ жилийн уур амьсгал яаж вэ? Солонгосчууд ер нь шинэ жилийг тэмдэглэдэг юм уу? Яаг гэх тэрийг чинь гоё яриач. Хей залуусаа юу айцхан? Аа. Та бүхэн шинэ жилийн мэнд хүргэе. Манай Солонгос улс чинь ерөөсө шинэ жил тэмдэглэдэггүй. Аа тэгэхгүй. За. Юу байна? Тэгэхээр энэ Солонгос улс болтер тийм шинэ жил тэмдэглэдэг соёл байхгүй. Аа. Би юм яг дандаа түүх ярьдаг болчиход байна. Тэгээд юу вэ гэхээр Солонгос улс чинь нөгөө Азийн улс. Тэгээд нөгөө күнзийн сургаал буддын шашин айгуу тийм гүн гүнзгий байсан улс аахгүй юу? Аа. Тийм эн улсын түүхэнд нь анх нөгөө христийн номлогчд анх орж ирээд 1000 оны сүүл үеэр орж ирээд тэгээд тэр үеэс эхлээд христийн номлогчд юу яасан баг юм аа нөгөө шашны анх одоо нөгөө крисмасыг анх хийсэн байлээ аа за энэ үед чинь ерөөсөө юм гэрэл гэгээч байгаагүй Солонгос улсад аа тэгээд яг л нөгөө хөдөөний жинк нөгөө гэрэлгүй юм шүү дээ тэр юу чинь хааны хаанчлалын засаглалтаа байсан юм чинь ааха тэгээд тэр үед анх ирээд одоогийн тэр одоогийн Сөүл хотод тусон гэд тэр хотод нь болохоор ингээд нөгөө гэрэл асаагаад 12 сараар Мэри Крисмас гэж хийсэн байгаа байхгүй за тэгэхэд бүр тэр хүмүүс мангар гайхажсэн гэж аах хаанч байхгүй урд өмнө байгаагүй цацарсан гэрлүүд гараад тэгээд ингээд улаан Сантагийн ховц өмсөөд ингээд бэлэг тараагаад тэгээд ингээд нөгөө Америкийн домлогчд анх тэгжсэн. Аа. Тэгэхээр болохоор айгуу гоё тийм сэтгэл үлдээсэн байт юм байна лээ. Аа. Тэс гадны энэ Крисмас одоо энэ Крисмасын энэ баярын өдөр болохоор Солонгос улсад улс орон даяар одоо нөгөө амралтын өдөр байдаг аахгүй. Аа. Цаа байж байгаа. Биос. Манай наавыг гом ажилласан хүн шүү. Одоо наа чи цагид болоод байгаа юм би. Шөнийн 11 ажил харж байгаа зү. За за за. Тэгээ харин зүгээр бас нэг хариуцлага байна шүү дээ. Аа тийм байна. Тэгээд энэ юу яасан юм бэ лээ? Тэгээд нөгөө 1945, 48 оны үед чинь алтар нөгөө Солонгос нөгөө дэлхийн 2 дугаар дайнаас эхлээд их чөлөөтэй болсон. Аа тэгээд тухайн анхны ерөнхийлөгчийг ерөнхийлөгчтэй болсон. Энэ яасан бэ гэхдээ нөгөө эхлээд Японы дарангуулд байжгаад тэгээд дараа тэрний дараагаар Америкийн тусалцаатаагаар Японы дарангуудлаас гараад Америкийн засгийн газар Солонгосын нөгөө засгийн газрыг юу яах болсон? Удирдах болсон. Яг энэ үедээ болохоор Америкт нөгөө суралцж байсан пастор хүн ерөнхийлөгч болсон баа, үгүй юу? Аа за. Тэгээд энэ пастор тухайн үед нөгөө манахаар одоо нөгөө ардын баг хурал мурал гэдэг шиг пастор усын их хурал одоо тэр ардын баг хурлын депутатууд дотроо христэд итгэдэг хүмүүсийн гишүүдийн тоо их байсан байгаа байхгүй юу? Аа за. Тийм болохоор шууд ус төрийн нөгөө юугаараа фракцаараа христийн мэндэлсэн өдрийг шууд нөгөө улс орон даяар амралтын өдөр болгоцсон. Тэгээд яг энэ христийн баярын өдөр одоо энэ орчин үеийн манай нандаа яасан бэ? Нандаа ярихаар болсон юм даа. Аа, нандаа харин жоохон завгүй л байгаа юм шиг шүү дээ. Түрүүн залгсан тэгээд тий. Тэ удахгүй араас ороод ирэх байлгүй дээ. Тих байлгүй. Тэгээд нандаа ярих байлгүй. Тэгээд тэгтээ орчин үед олсоор айгүй гоёо. Одоо Солонгос Сөүлийн төвөр явах юм бол бүх том дэлгүүрүүд, бүх газруудад ингээд нөгөө том том гацуур засцсан. Крисмас гэдээ айгүй даастартай болдог болсон. Тэгээд энэ хүн амын ерөнхийдөө Крисмасын баярын өдөр нь болохоор бусад шашинд итгэдэг ч юм уу эсвэл шашингуу хүмүүсийн хувьд зүгээр энгийн нэгэн манахаар бол нөгөө амралтын өдөр бүр албан ёсны туул ёсны дагуу амралт
календар дээр бас улаанаар тэмдэглэсэн байдаг аахгүй юм солонгосчууд. Аа за. Хэдэн өдөр амрт юм бэ? Ерөөсөө энэ өдөр нь ганц л өдөр. 25-нд л амрна. Тэгээ 25-нд. Яг тэгээ энэ байдлаар нь уйлдуулаад 1975 оны үед бас нөгөө буддын шашин, бусад шашныхнаас бас сөргөлдөөд. Тэгээ бас бурхан багшийн мэндэлсэн өдрийг бас эднийх чинь улаантай албан ёсны амралтын өдөр болгоцсон. Аа бас. Тэгэхээр цагаан сар хийх гэсэн үг үү? Цагаан сар хийн. Цагаан сараараа болохоор 4-5 өдөр амарна. Яг манай Монголын нөгөө аргын тоол, бэлгийн тоол гэдгээрээ явдаг. Манай Монголтой адилхан. Одоо хэрэг шүтдгэн хүмүүс тэгэхээр одоо энэ зул сарын баярыг тэмдэглэхгүй гэсэн үг үү? Яг нь тэмдэглэхгүй үстэй. Солонгос зул сарын баяр гэж ерөөсөй байхгүй. Тэгээд нөгөө өвлийн үгээ аав гэж ойлголт байхгүй. Бас дээрэс нь гэхдээ энэ орчин үед болоод ирэхээр нөгөө яг он солигдох мөчийг ерөөсөө огт тоодгүй эднийхэн. Манайхан шиг тийм за 12 болгоч шүү 10 9 8 гэ тийм нааструуд үнэндээ овсоо. Овсоо байхгүй шүү. Гэхдээ яг нөгөө нэг сарын нэгний өдөр одоо далайн зах дээрээ маш том том шоунууд хийдэг байгаа. Тэгээд тэн дээр нь эдний одууд нь очиж бас салют боодуулаад тэгдэм байлээ. Ерөөсөө яг он солигд эхний тэгтээ он солигдох мөч гэхээс илүүтэйгээр нөгөө нар мандахыг шинэ оны өглөөний нарыг хард юм байлаа. Тэрийг их чухалчилдаг. Алаа зах. Тэрийг илүү их чухалчилдаг. Шинэ оноо утдах юу гэж яриад байгаа. Манайх ч одоо нэг тэгдэг болсон юм шиг бас нөгөө эрчүүд нь хэмрээ овон дээр гараад шинэ оны эхний нарыг өгтдөг мөртөг нэг тийм бас болоод байгаа юм шүү. Солонгос соёл ороод байгаа байхгүй тийм шээ. Харин би бас сүүл үед аюух тийм юм харсан. Шинэ оны эхний нарыг яах вэ? Цагаан сарын шиний өглөө бас хэмрээ овон дээр гараад идэг. Ер нь манайхан ч хэмрээ аюу сайхан зэрэгэн шүү дээ. Саад хэсгүүд овон дээр гарна. Нэг л их хэмрээ сэргээс л усууд идэх шүү дээ тий. Фэйсбүүкээр гараад идэх гэсэн ямар ч хэмрээ сэргээдгүй. Юу яаж яаж юу юун дээр гарна гэдэг. Тэгснэ яаж амархан хэмрээ нь унцдгийг тэгээд. Бүс нь газар унлаа өө хэмрээ унцлаа гэдэг. Тэгээд их сэргээхээс гэлээ. Би наабагаас ингэж асуух гэдэг л да. Яг одоо зөв солонгосчууд за амар тэр Крисмсийн баярын өдөр гээд амраачж байгаа юм бүх нийтэд. Тэгээ амраал нөгөө хэд маань яг гэр бүлдээ тэр баяраа зорцуулаад яг гэрээрээ сайхан хоол унд идэл ингээвч манайхан шиг гээл одоо ингээл бөөнүүлээ ажиллаараа ингээл тэмдэглээл арих дар суугаад оны шилдэгэ шалгаруулаад ийм болдгол гэдгийг асуух гэдэг солонгосчууд. А энэ солонгосын нийгэмд олцтой тэгж оны шилдэг мэлдэг гэдэг ойлголтын жинк нөгөө кино авардс одоо яан зэн драм ч юм уу те эднийх чи кино авард зин тал дээр айгүй анхаарал хандуулдаг модууд нэг ясанда чинхэн од маркаар амьдэрдэг энтертайнментууд амар дэмждэг тийм болохоор яг тэр телевиз энэ олон нийтийн сүлжээндэл оны юугаар гаргахаас биш энгийн амьдрал дээр компани аавар шинэ жил тэмдэгэл тэгж гацур модшоо тэг чимээд гоёо тийм ерөөсө байхгүй. Байгуулгууд аврага тодруулдаггүй гэж юу? Юу байгуулга тийм байгуулгад ингэж бүр устдаж аврага тодруулдаг ус шүү дээ. Ерөөсө тиймийн өмнө мөнгө өрдгөө. Айгуу тийм даруухан гэмээр ус орно шүү дээ бас. Одоо танай ажлын хамт олон чи шинэ жил тэмдэглэхгүй юу? Тэмдэглэхгүй шүү дээ. Юу шинэ жил? Ингээл ажлаа ингээл явж шүү дээ гэж. Тэгээ он сал мөчөд ажиллаа хийгээл явж идэв шүү дээ. За тэгээ манай Монголдогоос зарим нэг улсууд нөгөө бас энэ жил бас аврагаар тодорсон улсууд маа Наабагийн яриг сонсож зочиж байгаа байха тий. Австрийг ажиллахан. Австрийг аврах шалгуулдаггүй. Тийм үү. Тий. Шинэ жилийн баяр тэмдэглэнэ гэж бид нэр одоо нэг үсрээл 100 хүний багтаамжтай нэг жижиг ресторанны хоёрхан ширээ захиалаад зүгээр л өдрийн хоолнд орж байгаа юм шиг тэр ширээ тойрч суугаад тэгэл зүгээр нэг жижиг сажиг юм яриад шампанс буудахгүй. Тэгэл тухайн өдрийн хоолыг дарга дагаал тэгэл болоо. Ажлын ажил мажлаа гой чимхгүй, гой хувц өмсөхгүй, бэлэг өгөхгүй. А дарга харин шинэ жилийн бэлэг гэж нэг яг Астер улсын хуулинд нөгөө нэг хүнд 186 евроны бэлэг өгөх ёстой. Нөгөө татварын газараас хүлээмжшэрдэг. Байгууллагын газраас нь хөнгөлдөг байхгүй юу тухайн бэлэгний. Тийм болохоор яг одоо би юм жишээлбэл одоо шинкөв ажилчин бол яг 100 евроны бэлэг авдаг ч юм уу тий. Тэгэд яг бэлгийг бол нэг тийм ингэж ян зүрийн савлж багласан тийм ян зүрийн хүнд хэрэггүй юм бодлож авдаггүй. Ерөөсөө асуудаг дараа шууд асуувал чи юу авмаар байна? Ямар дэлгүүрийн одоо худалдааны
их юм чинь бидний картууд аягүй их байдсан шүү дээ. Тий, бидний карт авмаар ангууд нь би бид нар ингээд листэндээр бичээд өгчдөг. Би тэр компани тим карт авмаар ангууд дараг тэр компанийх нь бидний карт юм аваад өгчдөг. Ерөөсөө за голын палаж нүүр бодно. За тим юм бол ерөөсөө байхгүй. Бүр нэг бодлоо уйтгартай юм шиг. Тэгтээ амар хүндтэй. Машина. Тэгээд энэ манайхад энэ солонгос манай сургуулийн хувь жишээлбэл ингээд ярихад ерөөсөө ингээд костюм өмнөг өдөр өмсөн шүү дээ, тий. За. Тэгэхэд яасан юу болгож байгаа юм? Төрсөн өдөр чинь юм уу? Эсвэл нэг хүний юу гэдгийг хоримд очиж байгаа юм уу гэж ойлгоод байна шүү дээ ерөөсөө. Харин тийм ээ. Харин бүр эхэндээ Монголоос оюутан болж ирээл нэг эхний нэг хэдэн өдөр нэг сар за эхний нэг 3 сар уулзраа болохгүй айгаа ганга явд. Тэгээ сүүлдээ бүр ичин. Үсээ гээлдэг гэж байгаа гээлдгээ болно. Яа, стан нэрэ. Ой, наачис яг одоо бид нарт бас тохиолдсон ш нь нөгөө Монголоос ирэхтэй аяга гой ирээд өсөйтэй готл байнг өмсдөг. Энд бол одоо өсөйтэй готл өмснө гэж байхгүй штэ. Жилд нэг удаа өмсөл их юм. Аа. Өсөйтэй готл өмсөөр ичээд байгаа юм чинь. Утаал ерөнхийдөө өмсдөг. Тэр нөгөө Монголоос одоо би бүр тэгж бүр захимаар санагдаад байна. Монголоос одоо манай монголчууд чинь нөгөө нэг гаднах нөгөө хувцалтаараа аягүй их нөгөө зиндаархдаг усуучуд ээ. Тэгэл одоо аамир үнэтэй нөгөө булгаа өмсөөл тэр булгаа Монголд л өмсөөрөө манайхаа тэгээд зарим нь андуураад Европод булгатайгаа ирээд адлуулаад тэгээд зарим нөгөө нэг нөгөө амтны юу яадаг өндөг мөндөг шидээд бүр тийм тохиолдол гарсан шүү. Тэрийг бол бүр аминчилж хэлмээр. Одоо нөгөө нэг юм үүжи гжигээд готл байдаг шүү дээ. Нэг үстэй готл. Австралийн тэр мэрийг бол баг өмсдөггүй амар хоош тэрийг өмсөхөр айгүй тийм яг хөө тэр хэдийн хоньны арьсаар хоньны носоор идэг ч гэсэн ер нь тийм өмстэй юм айгүй дурггүй. Тэгээ нөгөө күртгний өсмөсөнд хүмүүс их дурггүй бас. Харин тий. Тэгэхээр манайхад бас энэ завшааныг ашиглаад хэлэх тэр үнтэй бодвол тэр болог молго айгүй л үнтэй л авсан байлгүй тэргээ Монголд л өмсөөрөө энд ирэх юм бол тэгээд захийн нэг хүн одоо өндөг мөндөг шидээд нөгөө муухай муухай хараад юу тэр үний чинь одоо гой ганган баян хүн байна гэж харахаас илүүтэйгээр үзий ядуулаад тэгээ буцсан шүү гэж хэлмээр байд. За, германд юу нэг шинэ жилийг яаж тэмдэглэдэм бэ? Германчууд юу нэг яг манайхан шиг ингэж гой нэг гой уур амьсгал оруулж байгууллагууд нь аврага шалгаруулж одоо шинэ жилийг тэмдэглэж байна. Тэгээ оны шилдэгүүдээ манайх цөөхөн байгуулгын бизнес байгуулгын министрээ шалгаруулсан юм ер нь. Манайх чиг цөөхөн амтай мөртөө одоо баг 10 жилийн дараа бараг тал нь авраг боллоо шүү дээ одоо гэж хэлсэн. Хунтайч нөгөө юу лээ гүнжин шалгаруулдаг юм уу? Аа харин тийм. Тийм. Герман ерөнхийдөө юу л да би бас нэг байгуулгын шинэ жилд очиж үзчихсэн. Гэтэ тэр миний хувьд аягүй том компани байсан. Бүр Nana Technology-ийн компани. Амар гоё тийм цахилгаанаар ажилладаг скутер өнтөр үйлдвэрлэдэг компани. Тэгээд амар гоё болох юм болов гэд би бас хэрэндээ аягүй гоёд очисон чи миний төсөөлөлтөөс бүр шал өөрөөсөн. Тэгээ хүмүүс нь яг ажиллаа тараал, ажилтай байсан бол ажиллаа тараал байгууллагынхаа нөгөө нэг амар том хурлын зал нь бүгдээрээ гоё оройн хоол идэл. Нөгөө нэг шампансаг энтер байхгүй. Тэгээд ажлынхаа энэ жил одоо тухайн жилийнхаа ажлыг танилцуулаад бид нар одоо ийм чанартай ажиллалаа гэж ажил бүгд нь ажилтнаа тэрийг үзүүлээд ажилчдаа бүгдэнд нь баярлаа, сайн ажилласан баярлаа гэж хэлээд оройн хоолыг байгууллага тэр чиг байгууллаганд даагаад тэгээд юу бол тодруулж исэн. Шилдэг ажилтнаа тодруулж исэн. Тэрийг болохоор нэг амар сүртэй гой хувц өмсөөл ястлын байдалтай биш бүгдээр яг энгийн яг өдөр тутмаа ямар байдаг вэ яг тэрүүгээр л орж ирээс хаан хоолоо идээд халуун дотор яриагаа өрнүүлээд тэгээд шилдэг ажилчдаа ийм туртай газар лгаа айлах онгоцны тикет бэлгэлжсэн. Тэгээд би бодохтой болохоор ерөнхийдөө манай хамжаа одоо шинэ жилд орохоор өстэй байгаа бүх юм аа л гойдогч гой болж гойч болох бүх юм гойдаг тэр хүмүүс бол тэгдгүн байлээ. Айгүй энгийн гэсэн хөртлөө шинэ жил угаасаа л гоё байдаг гоё байгуулгаараа бүгдээрээ хамтдаа гоё шинэ жилийнхаа дуугдуулаад гоё хоорондоо ярилцаа хоолоо идээд яг тийм л өнгөрүүлчихсэн. Тэрнээс нэг амар тийм байгуулгын шилдэг ханхүү тийм гүнж мүнж тийм юм бол байгаагүй. Тэгээд нөгөө байдаг гэх юм бол ухаалтай дун чинь хэлгээд. Тэгээд нөгөө байгуулгын шинэ жил дээр дуучт муч ирдгүү те. Ямар ч тийм урлагийн тоглолт юм байлээ. Яг ч урлагийн тоглолт аахгүй. Ямар ч урлагийн тоглолт. Тийм. Ерөнхийдөө шинэ жилийн орой 31-ний орой тэмдэглэгээс илүү нөгөө нэг Кристийн мэлс өдрөө л айгүй тэмдэглэдэг. А тэрийг болохоор хамгийн их бүс үлээдэг хүмүүс нь ерөнхийдөө хүүхдүүд байдаг. 12 сар 1-нээс эхлээд
24-ний хүртэл нэг ад жаргалын 24 хаалга онгоолаг өдөр болгон хүүхдүүдтэй бэлэг адвент календар гэдэг бэлэг өгдөг. Тэгээд чирэг хүүхд болго ингээл өдөр болго ингээл тэсэн ядан хүлээд өглөө нүднээс орондоо нүдэн нэгээд босчихвол нөгөө нэг одоо аав ажихан бэлэг 24 бэлгийг нэг нэгээр нь онгоолгоо тийм. Айгуу тийм юм. Үгэчтэй байдаг. Тэгээд хүмүүс яаж тэмдэглэдэг вэ гэхээр гудамж талбай болгоч чиг юм хамгийн одоо герман Кристиан байрыг хамгийн өргөн тэмдэглэдэг Осад нэг байдаг ялччихуу. Тэгээ хотууд нь маш гоё чимэглэлтэй. Тэгээд тэр нь хамгийн гоё юм болохоор орой одоо цаг одоо бүр амар оройтойгүй бол ээж автагаа хамт тэр одоо Christmas market гэдэг юм дээр очиж бүгдээрээ цагийг хамтдаа өнгөрүүлдэг. Хүүхдүүд нь одоо нэг канки гаргуулгаал хийж болох яа хөгжөлтэй юу гэдэг тэр болгох нэг хийдэг аав ээж ан тэгээл танилцуулгатай найзтайгаа тэр ингээд гой уур амьсгал, найз нөхдийн уур амьсгал, гэр бүлийн уур амьсгал гэдэг утгаар Крисмс юм баярыг тэмдэглэдэг. Тэгээд тийч өөрч утгаараа тэр Крисмс юм баяр бол Германд хамгийн том баярын нэгт тооцогддог. За, эд чидийн 24 хаалга нь энд байна. За, хараадах юм тийм. За, ингээд онгоолоод энэ дотор нэг юм байгаа. Энэ одоо онгоогүй хаалга нь онгоолоо үзүүлээ. Ахаа. Энэ манай хүүхдүүдийн Аа, энэ дотроос нэг юм гоё юм гарч ирсэн. Аа, за, за. Сюрприз байдаг. Тэгэд энэний бас нэг санаа байна гэсэн чинь ихэнх хэцэг эхчүүд нөгөө нэг энэ 24 хаалга ингээд худалдаад авчдаг дэлгүүрээс зарим хүмүүс болохоор өөрөө гараараа хийдэг. Тэгээд өдөр болгон тэрэнд болохоор ингээд өөр өөр бэлэг хийн тэрний гой санаа нь болохоор бэлэг гэдэг заавал худалдаж авсан материалтык зүйл биш. Тэр нь ингээд юм бичиж хийдэг. Жишээлбэл хүүхдтэй өнөөдөр арай би хөлийн массаж хийх хөглөө гэдэг. Аа. Дахиад нэг өдөр аав ээжтэйгээ хамт шинэ жилийн кино үзэх. Мм. Тэр шагналлаа гэдэг. Ингээд юм болгоны бэлэг гэдэг бол зөвхөн гадаараа бариад ингээд мэддэг юм биш. Бэлэг гэдэг бол сэтгэлээс гарсан юм байна гэдгийг хүүхдүүд айгу. Заач гэдэг юм лээ. Манайха би нэг юм хэлчихв. За гоё юм байна. За манай нандаа ороод төсөл юм чи одоо би гарчгүй. За гантаа байгаа шүү дээ. За тгий тгий. За сайхан сонсох ойл байна. Аха. За манай нандаа ороод ирсэн байна. За нандаа. Тэр нэг а орой минь гарлаа шүү. За баярлалаа наба. Баярлалаа баяртай манайхаа мяадэ. За. За. А нампамын төрөнөөс солонгосчуудын нөгөө шинэ жилийн хэрхэн яаж тэмдэглэдэг талаар товчхон бас мэдээлэл өгсөн. Тэгээ тэгээд бас нэмээд чи бас юу гэж бэлдэж явсан бэ? Тэгээд энэ удаа бид нар нэг альбын осны биш аль болох чөлөөтэй би энэ мэдээлэлээ солилцъя гэж яриад байна л да. Би төрөн бас юу ярьж байгааг мэдэхгүй ямарсаа өөрөө бэлдсэнийг их ярьчихээ. Тэгээд солонгосч болохоор яг шинэ жил гэдэг утгаар нэг тэгж тэмдэглэдэг зүгээр Крисмас гэдгээл айгүйх тэмдэглэдэг нэ Иесусийн сүм айгүйхтэй. Тэгээд ерөнхийдөө одоо жоохон настай хүмүүс нь гэх юм уу сүмийн шүтлэгтэй хүмүүс нь ерөнхийдөө сүмдэр яг 25-нд өмждэм байнал та. Аа за. Тэгэхдээ одоо сүүлийн үед болохоор хосуу дараа ерөнхийдөө хосууд найзуу дараа их тэмдэглэдэг болсон. Гэр бүлийнх нь болохоор яг ерөнхийдөө яг 1 сарын 1-ндээ 31-ндээ бол ажиллая гэх Монгол шиг. Тэгэн бодо 1 сарын 1-нд нь болохоор амралтын өдөр тааруулаад тэр өдөр гэр бүлэрээ ерөнхийдөө нэг амралтын өдөр гэдэг утгаар монголчууд ингэж гадшаа гарах марах гэж явдаг шүү дээ. Тиймэрхүү маягаар гүйдэг. Тэгээ Крисмасыг болохоор ерөнхийдөө хамгийн өргөн тэмдэглэдэг юм уу та. Тэгээ солонгосчууд ер нь баярыг тэгж амар өргөн тэмдэглэдэг бас биш болохоор хэмжээндээ тэгэл нөгөө юу агаал моци бол нэг тэмдгүүд гацсан байна. Тэгээ яаж яхад цаасаас багорно гэдэг юм. Одоо бас яг засгүй тийм бод хүмүүс бүгдээрээ юу гэсэн интернет дээр зас орох юм бол Крисмасаар зас ороос юм ороос гэсэн тиймэрхүү сэтгэл аюул хөчцөө. Тэгээ манайх чи миний амьд чаах нь болохоор чөнчөө ингээ Монголын цагийн арт аюул ойрхон хөцтэй дөхгүй. Тэгээ энэ л ерөнхийдөө хамгийн их зас орж арай хүүтэн байдаг гэж байна. Тэгээл энд нэг хамгийн анхны зас орж марсан ч өөстө бүүнөрөө зүгээр заа ястэ чөнчөө нь явъя мовъя гэж санагч бах юм бичиж мчээл бүр шуугалдал яа зас орж ин тийшээ явъя мовъя гэж. Ааха. 31-ийг баг тэмдэглэдэггүй гэдэг он солигдох мөчийг тэмдэглэдэггүй гэдэг хэсэг дөрөв наба. Тийм. Ер нь тийм ерөөсөд баг тэмдэглэдэггүй. Тэгэл яг нэг сарын нэг нэгээ тэгэл бид нэр ингээд шампанс шампанс бодвол тэ эднэрт тийм юм ирсэн байхгүй. Тийм. Тэгэхээр юм шинэ. Аазууд маань Азийн орны зарим нэг улсууд маань болохоор орнууд бас яг ингээд шинэ жилийг бас нэг тийм ойшохгүй гол хүчээр тэр нөгөө цагаан сард хаяад идэх шиг харагдаад идэгин тий. А Европ бол тэр жигтэй энэ Крисмас энэ юугээ бол а баярлал хамгийн чухал баярын нэг болоо тий. А гэхдээ баярлахтаа болоод их бас их гоёор тэмдэглэх юм а. Төрөний мана оюугийн хилдгээр мана хиний хилдгээр гэр бүлийн баяр болгож тэмдэглээд байнала та.
Тэгээ манай Монгол болохоор одоо яг Азийн дүүрээгаад одоо зөвхөн цагаан сартаа хүч хаятай нүг гэхээр Европыг дүүрээгаад амар шинэ жилдээ хүч хаятах. Тэгээ яг Европ шиг гэр бүлийн баяр болгож тэмдэглэдэй нүг гэхээр үгүй өндөр чи нэг байгууллага найз нөхдөрэй гээд яг ингээд бас яг ингээд тоочд нэг олчих хэрэг олдохгүй байгаа байхгүй манай Монголын хувьд. Би Австрийн хувьд одоо шинэ жилийн баяр дээр нэг гоё зүйлийг хэлчихвээ. Надад хамгийн их таалагдсан гоё зүйл нь Австри улсын одоо өрх нэг гэр бүл гэж байгаа штэ. Айлын 90% нь амьд мод застим байна. Одоо миний энэ арт харагдаж байгаа энэ мод бол амьд мод. Амьд одоо байгальд ургасан гацуур модыг тайраад авчираад ингээд зул сарынхаа модыг шинэ жилийнхээ модоор ингээд гоё засчихсан байгаа. Тэгээ ер нь ал хүмүүс амар гайхан та нар яаж амьд модыг ингээд хайчлаад тэг ингээд үнсээс нь салгаад гэртээ авчираад засчихж байгаа юм чи ингээд үхчихжтэй буцаагаас болох юм ингээд айгүй олон хүмүүс асууж лээсэн л да. А энэ нь ямар очих таа гэхээр Австри улс өөрөө одоо хиймэл болон нөгөө нэг пластик гаралтай зүйлийг дэмждэггүй, тэр нь болохоор одоо байгаль орчинд хортой гэж үздэг. За дээрэс нь энэ модыг одоо энэ мод одоо 2 м 50 2 м 50-та өндөртэй мод байлаа гэхэд багцаагаар 11 жил зарцуулдаг ургахын тулд. За тэгээ энэ модыг тарихын тулд юу ядсан байна л да? Орсын хойг руу яваад одоо германтай хэлэлт германаас ингээ цаашаа яваад эсвэл норвег руу эсвэл одоо австраас өөртөө 50-60 метрийн өндөрт ургасан одоо гацуур модны хамгийн дээд талд нэм боргоцоо байдаг юм байна. Тэгээ тэр боргоцоог ингээ түүж аваад ер нь бол нэг аягүй том одоо 60 жил 60 юм уу 50 жилийн настай модноос ийм том боргоцоо гарлаа гэхэд 8 кг боргоцоо гардаг юм байна л да. Тэгээ тус боргоцоог ингээ бүр жижигэн будаа шиг ингээ үр болгоод тэгээд тэрнээс нь ихэд 700 ширхэг ийм мод гардаг юм байна. Нэгэн ширхэг борцоноос. Тэгээд тэрийгэ тарьд юм байна л да. Ингээ хөрсөн суулгаад. Тэгээд Австри улсын хувьд болохоор бараг 2 сая га газар гэж нэрлэдэг юм л да. Тим газарт мод одоо суулгаж үржүүлдэг юм байна. Тэгээд тухайн өрнөөс нь болохоор 11 жил хүртэлх хугацаанд ийм том хэмжээний гацуур мод гардаг. Тэгээд 3 сарын хугацаанд нэг иймхэн мөчөр гардаг юм байна. Нэг иймхэн. Тэгээд энэ одоо мод чинь нөгөө мөчөр чинь ингээд том болох тусмаа том зай хэрэгтэй болно шүү дээ. Нөгөө газрын хөрсөн одоо нөгөө үндсэн тэлж урахын тулд тийм учраас ингээд жижигэн үрээ юм жижигэн мөчөр болгосныхаа дараа ингээд том талбай тариа. Тэгээд энийг ингээд баг жилийн одоо 365 оног тордоод тэгээд ерөөсөө ингээд энэ нь одоо Австри улсын одоо айл өрхийн 90% нь энэ модыг худалдаж авснараа нэгдүгээрт 1000 гаруй одоо байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниудыг дэмждэг юм байна. Санхүүгийн нөгөө талаараа энэ модыг ингээд дараа нь шинэ он дуусны дараа 3-7 хоногийн дотор хотын цахиргаанаас үнгүү аваад устгалд оруулд юм байна. Тухайн устгалд оруулсан энэ модноос гарсан үрцээрээ буцаагаад байгаль орчныг дахин нөхөн сэргэх бордоо хийдэг юм байна. За тухайн бордоог болохоор хувь хүнд сардггүй зөвхөн том одоо байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд өөрсөндөө буцаагаад авдаг эсвэл жижигхэн савлгаатай бордоонуудын дэлгүүрүүдээр худалдаалт юм байна. Эсвэл одоо бүр судалгаа байна л да. Жишээлбэл Австри улсын Вен хотоор ингээд төсөөлөд бодоход 143 тонн одоо ийм хаягдл мод гарсыг гарж байгаагаар ингээд энэ модыг дахин ингээд одоо хаягдл энэ модны энэ одоо модны хаягдлаар бүтэн 1 сарын 48,000 айлын тоогийг хийх чадалтай юм байна. Тийм одоо нөгөө нэг цахилгаан станц тавиачаад 48,000 айлын бүтэн сарын тог хийдэг юм байна. Эсвэл 26,000 айлын бүтэн сарын дулааныг их хүчин чадалтай ийм одоо био бүтээгдэхүүн болгож гаргадаг юм байна л да. Бүр ингээд нөгөө одоо та нар барам мэдчихээ байх та нэг сүүлийн шинэ технологи гарсан хүнсний бүтээгдэхүүнийг ингээд галтоогоо шууд юм нэг юм үртэс олгодог нэг юм технологи гарсан штэ. Хүнсний бүтээгдэхүүн хайдгу ингээд одоо биопост биш компост гэж нэрлэж байгаа. Компост гэдэг юм нэг юм хог био хогийг үйлдвэрлэдэг юм байна. Тийм одоо ингээд нунтаглаад юм болгочихсон тийм. Тэнгуудаа тэр нунтгалдаг юм том хэмжээний компостоор энийг жижигэн нунтглаад ийм бордоо болгочих тийм байна л да. Тэгэд ер нь буцаагаад хүний одоо бидний амьдралд буцаагаад тог боيو халуунд ашигладаг юм байна. Мөн дээрэс нь буцаагаад нөгөө дараагийн хөрсөө шинжилх хөрсөндөө бордоо олгож ашигладаг учраас Австри улсын хүн амын 90% нь энэ модыг худалдан авахыг дэмждэг юм байна. Тэгэд энэ мод бол нэг үнэтэй биш нэг 30-35 евроны үнэтэй.
Иймэрхүү өндөртэй мод. Тэгэхээр энэ бол бас нөгөө бизнес эрхэлж байгаа хүмүүсээс дэмжиж байгаа. Одоо хятадаас орж ирж байгаа ч юм уу те. Тийм пластик юм бодлож авахгүй. Тэр бол тэр пластик үйлдвэрлэхийн тулд дэлхийг одоо ямар хог хаяглаар дүүргэж байгаа вэ гэдэг одоо үднэс ийм амьд модыг сонгодог байх нэ. Ямар мундаг юм бэ те. Тэгээ энэ мод аягүй гоё өнөртэй. Яг нөгөө байглаас ирсэн болохоор нэх гоё юм да авирхаа өнөртөнд гэрт ороод ирэхээр мэдээч хэрэг цаг хугацаа өнгөрөөд ирэхээр хатаад ингээд мөчрүүд нь унана л та. Гэтэ энэ бол шинэ жилийн өнгөртөл ингээд гоёороо байж чаддаг. Тэгээ хүүхдүүдд энэ нэг ингээд цусарын мод боيو шинэ жилийн мод нь амьд модод байдаг болохоор хүүхдүүд тэр одоо эдгэрийн өөртөөх энэ тэр нөгөө түүх тэр үлгэрийн юмд нь маш ихээр итгэдэг. Бас итгэхт нь их нөлөөлдөг байна шүү дээ. Нөлөөлдөг аа. Ийм бай. Яг ийм гасан модны талбай дээр очиж исэн. Германы доошогоо Фрайбург хотод тэгээд ийм юуны талбайтай, гацуурын талбайтай тэрийг Forest for Sale гэж нэрлэдэг. Тэгээд зардаг ой гэсэн үг тийм ээ. Тэгээд айгуу гоё юм байлээ. Тэгээд тэр нь бас л германчууд айгуу их дэмждэг. Тэгээд яг Weihnachten, Christmas өнгөрөнгүүт угаасаа улсаасаа санаасаа ингээд ийм юугаа гацуур модоо одоо хуучин гацуур модыг цуглуулдаг машин яваал айлуудаар яваал хай хаягаар нь очивол ингээд танай танд явах өгөх юу байна уу гацуур мод байна гэвэл айл айлаас авчдаг. Тэгэхээр ямар ч нөгөө нэг шатаан матаан нэг хаян гэсэн юм байхгүй бүгд ингээд бордондоо хэрэглэгдээ авчдаг. Надаа би саяхан нэг аягүй гоё мэдээ үзчихсэн чи Ангела Меркелийн цусарын мод гэж байгаа байхгүй одоо Ангела Меркелийн одоо нөгөө ордных нь гатаа байдаг. Тухайн одоо монголоор хэлэх юм бол яам гэж нэрлэж байгаа штэ. Яамны хашаанд байж байгаа цусарын модыг хаанаас ирсэн бэ гэдэг нэвтрүүлсэн байхгүй. Тэр маань болохоор германд мэдээж хэрэг тарьсан мод 60 жил ургасан мод гэж байгаа байхгүй. Тэгээ бүр амар өндөр 50 метрийн өндөр мод. Тэгээ Ангела Меркел тэр 2.4 тонн одоо жинтэй тийм мод байгаа байхгүй. Тэр ингээд авчираад тэр яамны гадаа хашаанд ингээд зоогоод ингээд гэрэлтүүлгээ чимсэн чи Ангела Меркел тэр модыг тарьсан хүнийг ингээд ураад тэгээд ингээд яамныхаа ажилчдээ бүгдийг ингээд гадаа зогсоогоод хөгжим дараа тэр модыг тарьсан хүн нь ингээд ирээд тэр хүнд ингээд айгүй гоё өөрийнхөө амаар ингээд маш их баярлаа биднэрийн ингээд цус сарыг ийм гоё болгож өгсөнд энэ гайхалтай ингээд баган одоо төгс төгөлдөр модыг бид нарт ингээд бэлгэлсэнд танд маш их баярлаа гэд тэр хүнд ингээд одоо юу гэх юм шилдэг модоор тодруулдаг ч юм уу те тийм өрөмжлөгж исэн бид тэр өдрөд саяхан үзсэн амар хөөрхөөр ойлмар санагдсан шүү дээ гоё. Тэгээд яг гоё ингээд Крисмасаараа ингээд 25-ны өдөр хүртэл ингээд модод найг үнтэй дарагдаал л байхгүй дэлгүүрдээ. Тэг юм уу та 26-ны өдөр болон шинэ жилийн юм баг бүгд байх болчихно. 26-ны өдөр бүр амар хямдрууч мэмдруулаад тэг юм уу дэлгүүрүүдээр нь очиод яа хар шинэ жилийн юм баг байхгүй. Тэгэл бүр манад энд нэг нэг их метр 2 метр гарна гэсэн мха 5000 оноо ч Монголын 10000 гэсэн шүү. Тим модыг тоглоомд нь авсан 26-ны өдөр хямдарсан гэх. Оо цай. Тэгэл тий 26-наас хойш тэгээ шинэ жил идний үед ингээ Крисмас дууссан. Оо тийм гаргаар гайчдээ шүү. Харин гаргаар гайчдаг. Гэтэ нөгөө хотын цагаргаанаас хилдэг. Хэрвээ та нар одоо зул сарынхаа модыг гаргаж хайж байгаа бол бүх тоглоомыг авсан байхстай бүх пластик ямар нэг юм өлгсөн байл бүгдийг авсан байхстай энийг буцаагаад устгалд оруулдаг учраас нөгөө муухай одоогийн нөгөө нэг дэлхийд агаарын бохирдолд одоо муухай нөлөөлөхөнд бол яг модоороо байхстай шүү гэдэг журмыг тавь юм билээ. Гэрлээ энэ мод асуудалтай ямар нэгэн тоглоом моглоом үлдсэн ч юм уу хугацаанд нь гаргаж хаяг бол 50 еврогоор торох юм билээ. Шивэдэг бид жоохон мэдээлэл өгч хөн. Одоо нөгөө анх одоо ирчээд бас л нөгөө эх оронтойгоо бүх юмыг харьцуулж боддгол байлаа л да. Тэгээд одоо бол дасчтэй одоо хайртай мэдчихэж байгаа учраас тэгээд их л их сонирхол байсан. Тэгээд ер нь нөгөө Европын орнд байгаа учраас бас л ялгаагүй бас амьд моднуудыг дийлэх нь хэрэглэн. А гэхдээ нөгөө Герман Амстрой ч ингэж машин яваад авчихсан юм ба штэ. Шивэдүүд болохоор ингэж юу нэг цэг дээр хайнуу гэж цэгийн заагаад өчтдгийм билээ. Тэгээ арьс өөрсдөө одоо тэр дүүрэг дүүргийн ч гэдэг юм уу те тухайн одоо хороолын усууд нь тэр цэг дээр нь нөгөө моднуудаа аваачиж хаяа тэг тэнчэнээс нэг бөөнд нь ачдаг. Тэгээ тэрийг ингээ харсан ч гэсэн сүртэй харагдсан билээ. Бүр тал талаас ирсэн амар их моднууд ингээ хаа. Аа, наадч юм болохоор том хотод олт идэг. Одоо манаашийн юм жижигхэн хотод болохоор гадаа гаргаал гэрийн гадаа угаасаа хогийн бункер байгаа штэ. Тэрнийхээ хажууд тавих хста. Тэрнээс ингээл гудамжинда гаргаа хайна гэж байхгүй штэ. Яг ингээ хогийн бункер хаана байна тэн л тавих хста. Тий. Тэгээд нөгөө тэр мод одоо яг шинэ жилийн модыг яасан тэр юунд цэгдэр л тавина гэсэн. Хүмүүс бүгд тийм ухагтхуунтай байдгийн байлээ.
Тэр нь айгүй айтайхан санагц. За тэгэхэд бас нэг юм нь юу гэхээр тэр нөгөө түрүү бид нар бас нэг хальт яриад өнгөснө байгуулгын нөгөө шинэ жилийн гэдэг гисэн шүү дээ. Тэгээ би тийчээс айгүй их юм өөр юмнуудыг олж гарсан байхгүй. За би болохоор нөгөө анх ирээд нэг бас нэг бас л Норвегийн айгүй том тим сүлжээ маш тийм хотел том ресторанд ажиллажлаа л да. Тэгээ тэнд чинь бараг 500 гаруй ажилтнтай. Тэгээ тэдний харин нэг шинэ жилийн баярт орох болоод тэр чинь үнсэн ажилчтай шинэ жилийнхэн баярт оруулаад цагаар ажилчдаг оруулахгүй яа багтахгүй. Тэр тэдэр нь авах юм бол бүр 1000 гараал ийм айгүй том болчихно гэд. Тэгээ би тийчээс нэг сони юм. Яг л би чи аанх ингээд очихдоо нөгөө л нэг гэсэн Монгол шигээс та зэрлэг ганглаад альцсан шууд ингээд үүднээс ороод ингээд ялгараад эхэлж байгаа бохоггүй. Тэгээл би өөртөө буруу хувцалсан байна. Тэд чи маш ингээд зүгээр ингээд джинс мэнстэг ингээд яваа. Тэгээл тэгээл одоо би нөгөө Монгол шигээл одоо манай Монголын байгууллагууд чи нөгөө шинжлэх тэмдэглэхээр жохмол одоо ууж идэл арихтаал тий тэгдгийн болоо. Тэгтээ тэр нь арай гайгүй ах болоо гэсэн чи алкоголны төрлийн юм за нэг пив л байгаа өөр юм байхгүй. Гэхдээ тэр пив нь хүний тоотой нэг хүн хоёр л пив уух гэсэн нэг юм нөгөө юу гэрээ одоо ингэ толооноороо тий. Тэгээд хоолоо идчихэж байгаа юм. За тэгээд нэг бас нэг сони юм харсан юу гэхээр нөгөө шинэ жилийн үйл ажиллагааг нь хамгийн том босс нь өөрөө хөтлөө яваадах юм. Би үгүй тэгүр гаргасан. Манай Монгол болохоор эсэргээрээ босс нь гарч нээж л үг хэлээ суугаад өгдөн шүү дээ. Тэгсэн чинь босс нь өөрөө хөтлөөд шууд гарч ирсэн юм. За сайн байна ажилчтай ойлаг дэрснээ ингээд тэгээд нүг чи нөгөө захирал нь ингээд гараад өгөө бүгд алгаад ташаад тэнгүүтээ одоо ингээд нөгөө чи ингээд ярьж маяа тэгээд юу ч нөгөө гаднаас хамтлаг дуучдаг гэсэн юм нэг ч юм байхгүй тэнгүүтээ өөрсдөө ингээд нөгөө даргаагаа ингээд дуулаад ирэнгүүтэл шинэ жилийн тухай дуугаа дуулчихсан тэгээд дараа нь заодо бүгдээр гоё хоолоо идцгээ ингээд хоолоо идээл тэгснээ дахиад даргад хөөрхий миний микрофоноо ингээд гарч ирээд ингээд тэгснээ ингээд бидний баяр дээр ингээд одоо манай тэр ажилтны одоо тэр хүү одоо урлагийн сургуульд байдгийг тэр ил бүзүүлнэ ингээд нөгөө хүүхд нь гарч ирсэн ил бүзүүлээ буцаад ороод тэ тэгсэн чи би өөр айгүй сонин санагдчихсэн. Би ч нөгөө Монголд байхдаа нөгөө байгууллагын шинэ жилийг ингээд хөтлөөл. Тэгэл дарга нар бол зөвхөн нээгээл нээснийг мэдгэдэй баяр сайхан баярлаар ингээд суучдаг. Тэг тэрвшгэ бодоод эс чи нөгөө бүр айгүй сонин санагдчихсэн. Тэгээ нөгөө дарга чи хөөх юм дуусан дуустал тайзан дээр өөрөө ч хоолоо идэхгүй яг л. Тэг би нөгөө хөтлөдөг байсан учраас тэр даргын зовлон мэдээд байгаа байхгүй тэр яаж амрын цангаж байгаа яаж үлсэж байгаа гэдгийг мэдээд байгаа учраас тэгээд нөгөө нэг ч тэгээд мань итгээ баярлуулах гэхэ. Тэгээд бас нэг дүүргийн дүүргийн байгууллагын шилдэг ажилтан гэд хамгийн одоо тэр компанитай одоо удаан жил ажилласан тэр хүнээ шагинжилсэн. Одоо манайхыг одоо үүсгэн байгуулагчснаас нэг л одоо хэрн ингээ ажлыг одоо ингээ авч явж байна гэд. Тэгээд тэр хүнээ шагинжилсэн. Дээрээс нөгөө одоо эднийг ч нөгөө жилийн нөгөө ажлын нөгөө норм цаг үйдэн штэ тий. Тэр цагаа нэгч таслахгүй, нэгч өвдөхгүйгээр, нэгч чөлөө авалгүйгээр яг тэр цагтаа гүйцэд ажиллаж чадсан ажилчтай шагналт. Тэр шагналт нь илүү тийм бодит айгуу мундаг юм болов гэж надад хэлсэн. Тэгээ тэр нь үсрээл нэг 5-6 хүнийг шагналжсэн. Манай тас нөгөө манай дарга ингээл бидний ингээл ширээн дээр ирээл хоол нь яаж вэ таалагдаж байна уу та тийм юм уу хоо ингэхүү гэж гуугаал амар надад айгүй эвгүй асан. Харин жилийн шилдэг ажилтны ер нь жилийн юу ч юм тэгээд юу яачвал гаргачвал илүү бас хүмүүс хүртэл ингээд шууд хүлэн зөвшөөрд юм бэлээ яах яг тэр тэр юм чи ингээд одоо тэр 365 жилийн тэр яг ажиллах норм цагтаа нэгч өвдөхгүйгээр те нэгч ажиллаад таслахгүйгээр нэгч гоцохгүйгээр гэж байгаа байхгүй ажил сэтгэл зүрхээ бүх юмаа зориулсан байна гэж үнэлж гар. Тэгээд эдгээр чинь нөгөө цагийн систем нэг нарийн учраас тэр нь бүрс яг баарагуу гарч ирдэг юм байлээ л те. 12 сарын 31-нд болохоор он гарахтаа нөгөө солиут боддог байхгүй баг айл бол солиут боддог. Тэгээд солиутаа буудуулахын тулд бөөнөрөө хүүхдүүдтэйгээ ингээд хинийх нь гэр хамгийн том гэртэй байна. Тэгээд хинийх нь гэрийн гадаа одоо солиут буудуулахад том зайтай байна. Тэгээд тэр газар нь очижгаад бөөнөрөө солиутаа буудууллаад ер нь тэгэл баг хүүхдэд зориулж баярлдаг шүү дээ. Хамгийн гол юм чи ерөөсө тэрийг л хэлээ. Энд чи ер нь нэг талаараа хүүхдийн баяр мэтлийнд харагдаад байдаг шүү дээ. Тэгээд нэгээс нь хүүхдээр дамжуулж гэр бүлийн баяр болоод тэр хүүхдийн баярлж байгааг харж, тэр хүүхдийн бэлгээ аавч те, тэр догдол сандарж байгааг харж, гэр бүлээрээ харж инээж баярлж байгаа. Ёстой нэг гэр бүлийн аз жаргалыг тэмдэглэхийг хараад байгаа юм шиг санагдав. Миний бодож байгаа хамгийн гоё юм нь юу байсан? Шинэ жил яг нэг Крисмасын орой одоо аав ээж эмээ өвөө ах дүү бүгд бүгдээрээ ингээд суглалцсан. Бүгдээрээ ингээд хамгийн том гэртээ дээр суглаж байгаа шүү дээ. Эсвэл
нэг юм яа. Тэгээд байж байгаа бүгдээрээ ингээд шинэ жилийн дуугаа дуулдаг. Би мэдгүй байх нь хамаагүй бүгдэнд нь ингээд үг Канадад өгчтэй юм билээ. Тэгээд яг бүх гэр бүлэрээ нас хүүсдээ юу ч хамаарахгүйгээр хүн шинэ жилийн баяр хүн одоо байгаа одоо аз жаргалаа мэдэрх энэ бол шинэ жилийнхаа баярыг магтаж дуулдаг. Тэр нь айгүйх таалагдсан. Тэгээд зарим айдуд бүр 12 сарын дунд 10 өнгөрөөгөл 24 хүртэл орой болгон ингээд одоо тэр байдлаа хадгалахын тулд орой болгон нэг модныхоо доо бүгдээр ингэж дуулдаг. Тэр нь айгүй таалагдсан. Тэгээд бас нэг айгүй гоё нэг тийм чаленж яд нь шүү дээ. Одоо манай ажлынхан баг бүгдээр хийжсэн. Орой болгон 100 сарын юм уу шинэ жилийн холбоотой кино үзнэ. Тэгээд тэр нөгөө нэг Amazon Prime тэгээд Netflix интернет нөгөө байдаг. Тэгээд аккаунт бол төрөөс орой алган яг маргааш нь ажиллаараа очиад би өчтөр тийм кино үзсэн гэр бүлээрээ гал ингээл дандаа л төрөөсөө тийм гэр бүлээрээ цагийг хэрхэн гоё өнгөрөөсөн одоо эсвэл нэг нь туршлага өгдөг. Би өчтөр тийм кино үзсэн та нар тэрийг үзээрэй. Та нар хүүхдүүд чинь тийм гоё байж магадгүй гэд. Тэгээд дээрэс нь бэлгийн тал дээр ярахад нэрээ. Ер нь бол австрийн хүмүүс хүүхдтэй тийм үнэтэй бэлэг өгөхийг одоо юу яадаг юм бэлээ илээд үздэг юм бэлээ. Яагаад тэгэхээр хүүхдийн хүслийг хэтэрхий биелүүлж болохгүй гэж үздэг юм бэлээ. Ер нь бол яг хүүхдийн хүсэж байгаа зүйлийг жижигхэн ч бай баачаа ер нь ингээд яг тийм нөгөө энэ бол маш одоо юу гэх юм бэлэг гэдэг зүйл бүр ингээд маш үнэтэй чамд ингээд очихтаа тий ингээд чиний бүр хүслийг олон удаа сонсчээж чамд очиж байгаа зүйл шүү. Тэрнээс би өнөөдөр тийм авмаар ингээд ухт маргааш нь гаргаад өчтөг юм шүү. Тэгж хүүхдэд сэтгэл үлдээдэг юм байлаа. Тэгээ ер нь ингээд хүүхдэд хүмүүжүүлж байгаа тэр байдал ингээд харахад үнэтэй юм одоо гар утас хутдаж авч өгөн ч гэдэг юм эсвэл одоо электрон тоглоом хутдаж авч өгөн ч гэдэг юм. Энэ бол бүр ингээд баг бүтэн зэрэг хүсээд тэр хүүхэд би өста шинэ жилийн бэлгэндээ тийм ах юмсан гэж бүтэн жил хүсүүлж авдаг юм шиг. Нэг тийм одоо философитой тийм үзэлтэй хүмүүс юм байлээ. Тэрнээс одоо тэрний хүүхэд тийм уцтай байна. Миний хүүхэд уцсгүй байна гэдэг юм уу. Тэрний хүүхэд тийм хувц өмсөж байна. Миний хүүхэд ийм байна гэдэг юм уу. Ингээд нэг юм тийм юм бол үдээс бэлэг энтэй авч өгдөг юм байлээ. Хүүхэд аягүй болох юм хүслийн ч ихсэл бичдэг шээ. Тэгээд дуусарынхаа бадан дээр үлдсдэг тийм. Дуусарынхаа маань үлдэгдэг. Тэгээд хит их үнтэй амьч юм аа лав гэж чи яг энийг хүсэж байгаа шгээд яг тийм сайн бүгд байсан бодож үзээрэй. Эсвэл чи яг энийг хүсэж байна уу гэдэг айгүй хөөрхөн тэгж асуул. Тэгвэл чи яг гоё зурч мураад айгүй хөөрхөн хийдэг. Энэ ара манай хүү зурцсан байна. Аа тэр дээр би аваад үзлээ. Бас яг энэ бэлэгний тал дээр хэлэхэд энэ Европуудын хүүхдийн бэлэг өгж байгаа энэ байдал бас айгүй надад айгүй алтайхан санагдсан. Тэр нь одоо бас Герман, Австри энэ төрт адилхан л байгаах энэ нөгөө хүүхдэд бэлгийн өгчөө дээрэс нь энэ бэлэгээр дамжуулж ин хариуцлага гэдэг юм ийг л айгүй их ойлгуулад ах шиг санагдаад байгаа тий. Одоо жишээ нь манай ингээ Монголд байгаа хүүхдүүд чинь ингээ бэлгээ нөө машин авлаа за машина эвчдэг аав дахиад аваад өгчдөг тий. Тэгтэл чи машин авахыг хүссэн зөндөө яасан аав намч өгсөн а чи эвдсэн одоо ингээд юу алга болгосон ч гэдэм үү тэгэд ийм байхгүй нөгөө хүч ингээд өөрөө ирэхгүй ингээд тэрийг хайрлах гамнах тэ тэрийг ингээд тэрнтэйгээ харьцах харьцаа нь шал өөр болчихд юм бэл. Миний харж байгаагаар бол яг тэгж санагдсан нөгөө одоо жишээлбэл ингээд би бол ингээд чиж байгаа байхгүй хүүхдтэй чи дүүтэйгээ эвнтэй найрамдалтай чи ингээд аюу сайн ах байх юм бол чиний хүслийг ингээд шинэ жил одоо өвлийн үгэн сонсоод 24-ний орой ингээд бүр сарын чи модны доор бэлгий чи авчирч тавина чи ингээд бэлгээ юу авахыг хүсч ингээд ингээд өөрөө хүссэн юм ингээд хийчихэж байгаа байхгүй юу энэ нэг юм роботор байгаа байхгүй юу динозавр ингээд машин болчдөг аа за тэгээд ингээд дугуй муугатай ингээд өөрөө ингээд бүгдийг ингээд зураад бэлдэж байгаа байхгүй юу тэн гутаа надаас одоо өдөр болгоо асууж байгаа хизээ өвлийн үгэн ирэх вэ? Би өдөр болгон сайн хөөхт байгаа штэ. Тэр хизээ ирэх юм бэ гэ надаас өдөр алгаа асна. Нүгүүд нь би одоо чам тед хоног байгаа чи тедэн удаа унтаад эсвэл чи 3 удаа унтаа. Одоо бол 1 удаа унтаад цусарынхаа бэлгийг авах гэж штэ. Тэгэл ингээл өдөр болгон ингээл тоолуулаад одоо чи 10 удаа унтаад 3 удаа унтаад тэгэл жоохон ингээл дүүгөө шоглодог ч юм уу ингээд жоохон ууртай байнгут нь өө одоо цусарын бэлэг чи ирэхгүй дээ чи яагаад гэхээр ууртай хөөхтэйгаа очираас Тэмээ крампус гэдэг ууртай амт нь ирээд аваа явчихна та гэж. Дил мишлэнгээр ингээл ер нь бол янз бүрэл үзчихэл байна л та бас. Яг хүмүүжүүлж гээл. Тэр бэлгээр дамжуулж тэр хүмүүжлэх олгоод байгаа нь бас айгүй гоё санагдсан. Тэ? Тийм. Ер нь тэгмэр юм байна. Би бас
А манайд чи ингээд яг тийж аахгүй салаас хүмүүс чинь болохоор яг эсэргээрээ хүүхдүүдээ ингээд бүр ингээд дээдэлсэн. Тэгэл боловсралт нь ингээд хүүхд нь сайн байх юм бол өөртөө баг хамаагүй гэж хүүхдээ ер нь л ингээд бүтэн дараа орнохгүй гэсэн үзэлтэй. Тэгэл тэгвэл манайд чи тэгэл тиймж тоглоом юмж тоглоом гэхэл аваад өгөн гоц юуц тэгэл одоо бид зөвөр баяр болохоор ч юм уу яг гуухаар навчихгүй зүгээр тийж авч удах байхгүй тэгэл тэгвэл миний төрсөлөөр гэл тэгвэл их чагаан манай хүүхд болохоор их чагаан төрсөлөөр олон тий билег авах. Манай их төрсөлөөр анаг төрсөлөөр чи бичсэн билег авах шиг гэсэн. Яг бэлэнд нь хариуцлага өгөө тэгвэл зүгээр юм. Охондоо хүрнээ тэгэл яг одоо ингээд дараа нь одоо чи энийг ингээд аюу хайрлахгүй болохгүй шүү гэдэг. Уг нь хэлээ л аа. Тэгсэн юм бас болохгүй. Энэ нөгөө нэг энэ яг эцэг ихээс гадна бас шууд сэтгэлэн их нөлөөлд юм байлээ. Сургууль энэ төр дээрэс нь хүрээлэн байгаа орчин их нөлөөлд юм байлээ. Одоо жишээлбэл хүүхэд гэр дотроо ингээд дураараа их дураараа ээж аавынхаа хажууд их дураараа тоглоомоо хураадгүй ч юм уу те. Ингээд хүссэн болгоноо хийгээч гэсэн цэрэл дээр очингод тоглосон тоглоомоо заавал өөрөө уврах хэрэгтэй. Заавал бусдыг хүндлэх хэрэгтэй. Одоо тухайн хүүхэд наад тоглоомоор ч тоглож гин. Чи наад хүүхдээ тоглоод дуусны дараа хүлээж байгаа тоглож гэдэг юм ингээд тухайн бас орчин их нөлөөлт юм байлаа. Би бол амар баяртай байгаа ингээд хэдийгээр би өөр ингээд чадахгүй ингээд гэр бүлээрээ ингээд үзээд одоо хүүхдээ тоглоомын хураас сурах юмсан хүүхдээ төвчт ингээд хүлээжтэй байлаа сурах юмсан ингээд айгүйх үзэж байгаа ч гэсэн өнөнд хамгийн их тусалж байгаа одоо гаднаас нөлөөлж байгаа зүйл нь болохоор хүүхдийн маань цэцэрлэг байгаа. Маш их тусалж байгаа. Би бүр ингээд энэ хүүхдийн цэцэрлэг байгаад бүр амар баярладаг. Тэгээд тэрэнд одоо он гараад Кша 2018 оны 2 сараас эхлээд хүүхдийн цэцэрлэг төлбөртэй олсон, өмнө нь төлбөргүй байсан. Тэгсэн ч гэсэн би төлбөртэй олсон гэсэн тэрэнд ингээд гомдлохгүй байгаа. Ягаад гэхээр цэцэрлэг миний амьдралд аюулгүй тусалж байгаа учраас маш их баярлалаа. Ер нь бол за хүүхдийн хүмүүжлийн далаар бид нар тусдаа дахиад он гаргаж ийж баг хит хитэн цоврал нэвтрүүлгүүд хийе. Ягаад гэхээр бид нар бас ингээд Европт амьдарч байгаа, Солонгост амьдарч байгаа те энэ гоё хүүхдийн хүмүүжил энэ усуд яаж хүүхдэд ийм мундаг хүмүүжүүлээд байна гэдэг зүгээр бид нар хараад үр хүүхдүүдээсээ мэдрээд зүгээр өнгөж үнэхээр чадахгүй байна. Энийг монголчууддаа хэлмээр байна, ойлгуулмаар байна. Тэр энэ хүүхдийн хөгжил, хүүхдийн хүмүүжлийн талаар бид нэг цоврол нэвтрүүлэг хийн шүү гэдгийг одоо энэ оны төгсгөлд тэгээд хэлчих яа задлаа. За манай уянгаа маань Канадаас холбогдоод ороод ирлээ. Уянгаагаас очих мэдээлэл ин гэс. За бүгдээрээ сайн байцгаана уу? Би сайн. Одоогийн байдлаар 2 шинэ жилийн партинд оролцсон байгаа. За тэгээд ингэдэм бай нөгөө бид нар хэл сурахад орчин аюул тухай тэгээд тэгдэг шүү дээ тий. Яг тэрүү шиг баяр тэмдэглэхэд орчин настэр аюул чухал байдаг юм байна. Тэгээд энэ Канад, Америк, Хойд Америк төвд бол угаасаа хүмүүс нөгөө өөрийнхөө нэг гоёдгүй хауса гоёдөг, гэрээ гоёдөг, гудамж салбараа аюул гоёдөг. Тэгээд нөгөө өмсөж байгаа хувцнууд нь одоо ихэвчлэн сая төшөө маань аягүй гоё костюм өмссөн байна. Өчтөр энэ костюмыг манай хотын дарга өмссөн юм байна. Энэ шиг одоо төшөө шиг ийм костюм өмссөн. Тэгээ хауснуудаа ингээд гоё гэрэл чимэг ингэж болгоод 12 сарын турш тэгж тэмдэглэдэг. Аа нөө Канад чинь аягүй хүүтэн маш их цастай ийм газар. А гэхдээ хүүтэн байлаа гэд бас яг манай монгол шиг эрс төр суур амьсгалаас ирсэн биднэрт бол нэг айхтар хүүтэн биш. Их цастай. Тэгээд нөгөө энэ их хүүтэн засыг нөгөө гэрэл чимэглэл болсон энэ гоё өөр амьсгалаар бид нэр ингэж давж гарч нөгөө манай найз надад хэлчихсэн. Тэгээ нөгөө хаасайгүй ингээл гоё гэрэл гэл баа бүх хауснаас гэрэл одоо ч юм бүгд лаатер чи ямар ч ойлтын тий хаасайгүй ингээл гэрэл гараад ахаар нөгөө цаанаасаа баяруу өөр амьсгал ороод ирдэг. Аа тэгээд Канад хүмүүс ингэдэг юм байна. Нөгөө сүмийн шинэ жилийн баяр гэж их том баяр болд юм байна. Сүмийн Merry Christmas тэм байрн. Тэгээд тэр сүмийн баяр чинь угаасаа нөгөө гэр бүлийнх байдаг учраас гэр бүлээрээ хүүхдүүдээ одоо дагуулж ирээд тэгээд сүмийн шинэ жилд оролцсон гэдэг нь маш том баяр болдго юм байна. А түүнээс биш байгууллагуудын шинэ жил гэж одоо тийм том партинууд болохгүй. А зарим байгууллагууд болохоор одоо хоол идэх юм байна. Зүгээр нэг газар одоо цахиалга өгсөн байж байгаа хоол идчихдэг. Гэтэ ихэнх нь нөгөө нэг тэр өдрийг гэр бүлтэйгээ өнгөрөөх цаг бэлгэлдэг байгууллага. Тэгээд жишээ нь манай нөхөр бол 7 хоног амарч байгаа энэ баяраа. Тэгээд 7 хоногийн бэлэг гэсэн үг шүү дээ, тий? Би 2 хоног амарч байгаа. Тий, одоо яг нөгөө гадаадын энэ улс орнуудын баярын бэлэг нь бол зөвхөн амралтын өгд юм байна. А тэгээд тэр амралтаар ажил хийсэн хүнд дабл цалин олгодог. Хэрэв одоо би цагийн $30 цалин авдаг бол шинэ жилээр ажиллах юм бол шууд $50 ч юм уу, тий? Ганцхан цагт. Тэг ингэж нөгөө бэлгээ барьт юм байна. Тэгээд ер нь цагийн бэлгийг л хөрд юм байна да.
Энд чинь бас цаанаасаа бас гэр бүлтэй энэ баярыг одоо гэр бүлтэй цагаа зарцуул те. А дээрэс нь одоо энэ бүгд юм ерөөс гэр бүл рүү чиглүүлээд байна шүү дээ тий. Би нэг нэмэл хэлчихв нэрээ багцсан биз шүү дээ. Австр улсад 12 сарын цалин гэж авж байгаа шүү дээ сар болгон. Дээрэс нь нэмээд 2 сарын цалин нэмж өгдөг. Нэг нь болохоор 100 амрагт нь нөгөөдх нь зулсараар өгдөг. Ягаад зулсараар нэмж цалин өгж байна гэхээр тэр нь та гэр бүлдээ бэлгээ авах уу? Сарын баяраа гоё тэмдэглэх үү гэдэг нь тий. 12 сарын цалингийн топл гэдэг юм байна. Тэгвэл амжилтрал 12 сар би гарч ийн үү? Гарч явж ийн. Тэгээд нөгөө одоо тэр бэлгч нь одоо бүтэн ингээд бүтэн сарын маань цалин хэрчэн доор ааш нэг 1400 400 гаад яваагаа штэ. Тэр цалингаа ингээд дахиад нэмээд авчаар чи 2000 гарын авраны амар гой бөө мөнгө толч штэ. Тэгээд тэрүүгээрээс гэр бүлдээ бол тултлын бэлгийг авдаг. Үссэн бүх зүйлийг тэгээд 12 сар цалин авахуд 14 сар. Тэгээд зуу сарын одоо би ширээгээ одоо баярын ширээгээ маш гоё ингээд яагаад ер нь бол тэр авсан одоо 14 дэх сарынхаа мөнгийг бүгдийн гэр бүлтэй бэлгэнд эсвэл аялал цугаалгаар явахад тий тэгээд ерөөсөө гоё ерөөсөө гэр бүлтэй л зарцуул гэдэг үднээс угаасаа татварын газар нь тэгээд хуулиараа зөвшөөрчихсэн цалин дээр нь олгодог. Аа. Газруудаар яадаг вэ? Яг Крисмасаар Европт бол жишээлбэл Германд юмнууд бүгд 20-30% хямдарчдаг шүү дээ. Тий. Та нарын орнуудаар яадаг вэ? Канадад. Тий, Канадад нөгөө Америкт юу яадаг шүү дээ? Black Friday гэдэг, манай энэ Boxing Day гэдэг. Тэргээд зүгээр бас аюулгүй хямдран. Гэхдээ хүмүүс манай хоч бол нөгөө хүн ам цөөтө болохоор учиргүй тэгэл шалан дээр ингээд алгалцаал те юмөө булаантай даа бүгнэх байдаггүй зүгээр маш урт ингээд айгүй тийм дэг журамтай очирлцсан. Тэгээл одоо өрүүл авна гэж те бүгд те гэж зүгээр тэр очир дундаа айгүй тийм нөгөө фани байдаг. Би биндээ кофе авчирч өгөөл танихгүй хүмүүс те. Тэгэл нэгнийх нь зургийг авч өгч мөгөөл зүгээр ингээд баг тэнд нэр чи нөгөө нэг ингээд бүгжилтэх гэж ирдэг. Тэгээ тэр очир бол над тийм амар алаан бол болдгоо. Тэгээд хүмүүсийн хувцлалтын хувьд одоо биднийг Монголд хүмүүс үзээд одоо энэ одоо шинэ жилийн гоёлн юм багт гэж боддог. Эндээч тэгээд нөгөө гэр бүлгүй хүмүүсд айгүй их гоёдгийн юм байна. Сингл байсан тэгээд хэрвэтлээ ингээ гоёо. Тэгээд нөгөө одоо бид нар шиг ингээд хүүхэд мөхөлтэй би чинь жоох хүүхэдтэй хүмүүс ингээ бүр байдгаараа гоочвол өндөр сэдэх хөтлөө өмсөөл бариуд айшинд өмсөөл бид нар шиг ингээ гэр бүлтэй хүмүүс одоо бас дамжсан үсгээр хөтлөө өмсөөл даашинд өмсчөөл хүүхдтэй төвөртэй л те тэгээ нөгөө карсетэй ингээ барь явдаг штэ тэгээ явж байгаа юм бол ер нь амар сонио харагдах واخ тэгээ нөгөө ээж аав нар бол ер нь нэг иймэрхүү л фани байдлаа хүүхдтэй харахад ямар ч байсан ингээ хүүхд нь хараад баясгаар те сүлт мод тэгээл нэг малгайтай нэг иймэрхүү маркер гэжтэ байдаг. А гараа явах юм бол тэгээс яг хөнгөн гойдог. Тэр 13 дахь сарын цалин гэдгийг болохоор яг оны эцэстээ өгдөг. Нэг хүн ажиллаад бүхэн жил болох юм бол тэр нь 1 2 3 4 тэднээс арч байсан аамаагүй яг жилийн дараа 13 дахь цалин сарын цалин гэж өгдөг. Тэгээ шинэ жилийн тэр өгдөггүй тийм болохоор нэг тийж ач холбогдлоо өгдөг. А одоо сүүлийн үед болохоор бас тийм их болсон мөлий. Одоо ингээ бөөнөр ингэж он гарах тийм газартай. Одоо энэ тийм фестивал маягийн юмнууд ингээ айгуух гаргацсан. Тэгэл тэнд нь оролцохыг хүсэн хүмүүс нэг олц айгуу олнуулаа. Тэгээд нэг юм дээр үе нэг юм хоох байт юм байна л да. Тэр хоох яг он гарахад ингээл амар цаг нүддэг. Тэгээд ингээд тэнд дэр нэг бүр баг хитэн мянгуулаа ингээ оварцсан. Тэрийг зарим нь баг ингээ амар холоос харахгүй зүгээр дууг нь сонсдож байхгүй. Тхийн тулд ингээд тэр газар очихдоо. Тэр бүлээрээ маргааш намардаг болохоор ингээ өмнөх үзэр ингээ эн тэнхий одоо амралтын газрууд мазруудын сурчлаа юм би өөтер. Одоо тийм юуны хайлс салютын салютын тиймэрхүү юмуд айгүй болдог. Хямдрал болох уу? Хямдрал харин болдог. Гэхдээ тэр нараа юу юм бэлээ? Яг одоо тэр тэдний царын тэдэнд гэсэн юм байхгүй яг брэнд брэндээр ингэж явчихдаг. Яг хаана ямар хямдрал олоод байгаа бол гэнэ гот одоо өөрсдөө сайтууд дээр ингэ бичсэн. Одоо адидас ахын бол тэдний сарын 11 сарын эхний Сидний орнд Black Friday хийсэн. Тэгээ одоо нөгөө одоо өөр өөр том хотуудын атлетууд байдаг байхгүй. Тэднэр нь болохоор бас ингэж 11 сар ер нь 12 сараас ихээс илүү 11 сарын 20-ндоос ихэлчихдээ юм лээ. Тэгээд үүнтэй ингээ газар газараа өөр өөрөөр тэгээд аягүй том атлетууд болохоор хямдсан. Тэгээд үүнтэй яг Black Friday гэхээр хямдчихдээ эхний хэдэн өдрөө бүр ингээ алдсан болж байгаа. Тэгээд хоцрол эхний 1 2 өдрөө тэгээд 3 дахь өдрийн өдрөө очих юм бол ер нь гайгүй бараг дуусчихчих ч юм уу жоохон үнэтэй бараг нэг болчихсон юм. Одоо Porsche-с манай тулгаа маань холбогдсон. Ялгааны үед бол ямар ч ялгаа байхгүй. Тэстэ. Porsche-д яг та нарын яриатан сонсоод жоохон
төр Европын орн мөртлөө нэг жоохон ялгаатай байж магадгүй юм байна. Пошиг зүгээр статистикаар болохоор 78 гэдгийн янз бүрийн сонирхтгэл янз бүр өчтгий. Пошийн нийт ард иргэдийн 70-78% нь христийн шашинтай гэдэг багхай. Тэр нь бол яг нэг хүн амтаа 48 сая хүнтэй хуваах юм бол айгүй өндөр тоо л доо. Бараг 35 сая хүн энд ерөөсөө ихэнх нь христийн шашинтай гэсэн үг шүү дээ. Тэр утгаараа эдгээр шинэ жил айгүй өргөмц тэмдэглэдэг шиг надад зүгээр санагддаг. За юу вэ гэхээр ингэж байгаа юм л да. 24, 25, 26 нь яг шашныхын баяр. За. Тэгээд пошл хүн байх юм бол 24-ний шөн заавал ээж дээр очи хондог гэсэн үгтэй. Энэ яг шашинтай холбоогүй. Одоо ингээд 24-ний шөн дэлхийн айлч оронд байсан гэсэн 24-ний шөн ээжтэйг очи хон гэж. Ямар хөрх юм бэ? Төнгөд биш үү те. Одоо ингээд анзаарах юм бол пош руу зөндөө олон жил анзаарна. 23, 24 дөхөд ирэхээр зөвхөн Америк гэдэг улс чинь 14 сая пош хүн яг одоо пош хүн байж байгаа. Тэнгүүд Америк шинэ жил төхөөл ирэнгүүт нь Америкаас нааша хонгоцны билээ дуусчихдаг бүр юу ч алдахгүй. А тэгээд заавал шинэ жил болохгүй нэг 26 27 ингээд буцаа нисчихэр онгод авцсан. Тэгээд гэр бүлийн хүн байлаа гэхэд эхнэр нь ээж дээрээ нөхөр нь ээж дээрээ тусдаа. Гурван хүүхдээ 2 3-аар хуга аваа. Яа л та. Өөрийнхөө яг төрсэн ээж дээрээ очихондаг байхгүй. Тэгээ тэр нь муухай биш. Яруус ингээс гэр бүл тавж байгаа асуудал биш. 25-нда аль аль газар юм 26-нда ээжлээд би энээрээ зочилчих штеп. Тэр холоос зорж ирчээд 24-ныхаа шөнө ээжтэйг байхгүй байна гэж хонох юм бол амар юу. Айгүй өрмц зугаад. Тийм байна. Тийм байна. Амар гой санагдсан. Тэгээд шашинд ирсэн юм уу? Тэгээд пошидын хувьд бол эхнэр нөхөр одоо хичээ хэдэн жил 10 жил 20 жил амьдсан байсан ч гэсэн 24-ний шөнө ингээд тусдаа тий яг он гарах шөндөө ээжтэйгээ хонход ерөөс асуудал. Хоёр хүүхдэн бол нэг нэгээр нь авч яваад яваа юм аа. Ингиж болохгүй юу? Хоёр талын ээжтэр нь гэрт нь ирээд бөөнөрөө ингээд хонж болохгүй юу? Яг нэг идэр чи өөрийн гэртээ өөрөөр хотод байгаа юм чи бас төвөг учруулахгүй өөрөө залуу усууд нь ээж авдраа зорж очиж байгаа байхгүй их сонин санагдах нь монголчуудад төстэй байгаа зүйл ээж авдраа залгаж очдог чинь гэхдээ очи цаавал хонж байгаа юм л нь л та тий зинхэлтэй эдийн засгаас та маш том эргэлт болж шээ онцны билет нүд та нэрээ ингээл тий амар сайн амар дарагдсан бүр хэдэн жид сарын өмнөөс дуус чинь яг бид нар нөгөө хэрэгтэй шашинтай биш болохоор яг тэр үед нь Америк эсвэл амар гой 24 23 үед хов бас Юу нэг онцгийг аруул хүн бэ. Буцах билет нь байхгүй. Тэнгүүт нэг босдгон бүхэн буцах байр буцаад ирж болно. Аа тэгээд 25-нда болохоор гэр бүлийнхээ хоолрыг нь 26-нда гэр бүлээрээ болж шоол өгдөө. Аа тэгээд нэг Сильвестер буюу 31-ныхаа шөнийг яг залуусын оо шоу маягт өнгөрөөдөг. Он солигдно, арх тарсаа уудаг үеийн дандаа тэр үе. Тэгээд яхаа одоо энэ явандаа жоохон өөрчлөлттэй байна. Залуус нь хуучин шиг үзэлтэй пашууд бол 24-ний шөнө заавал ээжлэх юм байна. А залуусыгаа шоудах үйл ажиллагааг нөгөө Сильвестер буюу 31-ний шөндөө ингээд яачна. 31-ний ойроо бол яг шоут маягаар л ингээддэг. Яг ялгаан тэр юм биш үү? Агай сонирхол. Юу хэлдэг тухай ярьж болох уу? Тэгээ амар их хоол иддэг учраас заавал 12 хоол, 12 хоол иддэг. Заавал 12 иддэг хэвээр бүр. Оо яг үндэсний хоол, яг Европын хоолыг иддэг. Нөгөө хоолны хавьд яг онцлог хоол гэдэг утгаараа биш. Нөгөө их тансаг өнгөрөх ёстой гэсэн утгаараа бүр амар хилдэг. 24-нд гэр гэртээ очиад 25, 26 яг гэр бүлийнхаа баяр байхгүй юу? Тэр холоос. Холоос зорж яваад 24, 25, 26-нд бол ер нь архив дарсаар баг хэрэглэхгүй дээ. Аа, шашныхаа урсгалаас шалтгаалаад манай нэг найз бүр 24, 25-нд бүр огт архив амсахгүй байлаад байдаг. Аа, бас жоохон архив дарс ардчтай юмсад байдаг. Пошуудын хувьд бол дэлхийн дунджаас архиныхаа хэрэглэгээр баг 8 дахь их шүү. Бидний мэддэг орс хүмүүсийг эдгээр архи ууч чаддгүй яах гэж удах юм болоо гэдэг их амар өрөвдөг шүү. Гэхдээ ганц ялгаатай нь архи ууч чадна гэдгээр эдгээр тэрийгээ бүр ингээд соёл болгоцсон. Асар их уудаг мөртлөө хин нэг нь хариуцахгүй зөвхөн өөрөө өөрийгөө хариуцна гэж архи уудаг. Тэгээд сорцсон учраас хинт санаа зоохгүй хин хичнээн ууж ирсэн ч болно. Хинт санаа зоохгүй тэр хүн өөрийнхөө толгойг даах хэвээр. Тэгэхгүй нэг хүн хин нэг ингээд даах юм бол 48 сая тэгээд нэг нь хасгаар чинь 47 сая 999 хүнийг зохицуулж чадахгүй шүү дээ. Бизнес өөрийгөө зохицуулъя. Гэтэл би архи ухаа шийднэ. Хизээ хаана уух уу, хизээ хэрэх уух уу. Эдний хамгийн гоё ингээд архи ухтаа мөнгө ингээд хайрлахгүй. Гэтэл ингээд архи ууж эхлэхээс өмнө
хаана хонох уу, хаанаар хөргүүлэх үү, ямар такси дуудах уу гэд ер нь ингээд төлгөө нь гарцсан байдаг байхгүй. Архиуд эхлэхээс маргааш өглөөний 7 цагт яг ирүүл байх үгүй гэдэг ингээд шийдсэн байдаг. Тэгэхээр амар ууж байгаа юм шиг харагдаж байгаа гэсэн амар төлгөөтэй ууж байгаа болохоор их сонио болдог. Би яг ямар гэдгийг бол 7 хүн болохоор хэлж чадахгүй. Сонио бод. Сонио бод. Надад хамгийн даалагдсан юм дахиад хэлээ. Яг 24-ний шөн мөнгө харьлахгүй ээж дээр ирж амдаг нь л надад амар таарах. Эсвэл гоё. Тийм бай. За, энэ ч нөгөө шинэ жилийн хамгийн гол хоол нь цацагт хэрүүл юм аха. Овнд ингээд шараад заавал айл болгоны ширээн дээр байх ёстой. Аа тэгээд найзуудын шинэ жил бол хаас айгу болตก. Аа тэгээд нөгөө уух цагаа алкохолны зүйлээ өөр өөртөөх нь гэрээс авчирдаг. А үлсэн айл нь ингээ хоолоо бэлдэж авчирдаг. А тэгээ зарим хүн чинь одоо вино уудаг, зарим нь ингээ пиви өөр өөр юм уудаг. Тэгээ яг гэртээ ууж исэн юмнуудаа юм хагас шилтэн ч хамаагүй ингээ бариад ороод ирдэг юм байлээ. Би бүр анх ингээ харчаад бүх хүний гэрт ингээ нэг амар хугас юм байсан тий. Ингээ ороод ухааны ботсон чинь нөгөө соёлын тим юм байлээ. А тэгээ архиа юусэн ингээ ширээн дээр ингээ тавьдаггүй. А яа тэгэхээр ширээгийн чинь нөгөө хүүхдүүд гарч тойрон байлж байгаа. А тэгэхээр тэрэн дунд нөгөө эдэний дээжмэж гэдэг утгаар арх тавьсан байл хүүхд тэрий чинь нөгөө хоол шигэл адилхан хэрэглээ гэж ойлгодог юм байна. Тийм болохоор манай яг энэ Канад найзууд би энэ яг нөгөө яг Канад найзуудтай тэгэн гол тэдний ширээн дээр хизээж арх байдгүй. Тэгээ гэрээсээ авчирсан архнуудаа ингээ буланд авчираа тавьчихдаг. Хаан чамаагүй. Тэгээл тэнцэнээсээ өөртөө аваад ингээ уух жага юм аа юу нэг хүүхдүүдтэй ажиуд би одоо арх болон цогтруулах ундаа хэрглэж байгаа гэж тэгж тулгаж мулахгүйгээр зүгээр л яг ингээд өөрийнх нь хэрэглээгээрээ л өөртөө энэ тэнд очиж уучдаг юм байлээ. Тэгээ тэр нь амхи симхэн тий. Уу харахад бол ингээ ууж л байгаа юм л та. Гэтэл нөгөө хүүхдүүд хэрэг чинь нэг их уншиж болохгүй юм шиг дээ тий. Ундаач ууж байгаа юм уу? Юугаач ууж байгаа юм гэж нэг их анзаардаг юм байлээ. Тэгээ надад тэр соёл нь их зүгээр санагдсан. А тэгээд Канадын нөгөө жолооны дүрмэн мож жолооных ингээд ерөнхийдөө жоохон өөр өөр байдаг. Тэгээ энд болохоор нэг шил пив уухыг зөвшөөрсөн байх юм байна л да. Яг оо машин барьж байгаа цагдаа зогсоход нэг шил пивний тийм градус гарах юм бол зүгээр. А гэхдээ хүмүүс зүгээр юм ичингээ ерөөсө тэгэж машинаа барьж ирдгүү. А уухж байгаа хэрэг гартаа юм байл гэсэн бол тэгээ машинаа тавина эсвэл ихнэр нь эсвэл нөхөр нь бариад ирдэг. Тэгээд мэдээж хэрэг тэгэж нөгөө баяраар ер нь сохтож мөртөөд тэ. Ингээд тулгаад жингэнтэл ингэж ууж идэв. Тэр надад айгүй их таалагдсан. Тэгээ дандаа нөгөө тоглоом тоглох. Бидс чинь нөгөө томбиг хөвчлэн хүүхдүүд тоглодгийн юм шиг ингээд санагддаг швэ тий. Тэгэхээр энд болохоор нөгөө томчууд нь хүртэл тоглоомоо тоглож идэг. Тэгээд шинэ жилээр гоё цацагт хэрвэл юм хаа идэн. Гэр гэрээсээ авчирсан өөрийнхөө уух юмудаа тохируулаа уучин. Тэгээд тоглоом тоглодог. Энэ бол ерөөсө хамгийн гол дүрмийн юм байлээ. Тэгээ би бас энийг нөгөө өөрөө хүүхдтэй олснаасаа хойш айгүй сайн одоо нөгөө хэрэгжүүлнэ. Хүүхдүүд тэ ширээ засаад ширээн дээрээ юу тавихгүй, юу тавихгүй байхгүй тий. Дэлгүүрээс авсан болгоноо ингээд гой харагдуулах үүднээс ингэж ерөөсөө тавьж болохгүй мэн лээ. Тэгээд гэр талыг бас манай Монголд ингээд нэвтрүүлээ. Ядаж ширээн дээр битий тий уух юмдаа алкохол тавьж агараа, ууж болно насан турш хүмүүс. А гэхдээ битий ил тавьж агараа гэж бас хэлмээр санагдчихлаа. Наад чи ямар гоё юм бэ те сүмхэн уудаг чи манайхан чи бүр ингээд би ууж шүү би ууж шүү гэдгээ бүр ингээд хэлчихэж байгаа юм шиг үг мүг хэлдэг үсттэй бүр хүүхдүүд тийм шүү амар ч тулгалж за үг хэлчих хундагны үг хэлээч итригээд бүр хүмүүс хүүхдүүд чиг гайхаа хүүхдүүд яг ингэ санагд юм байна за миний хүү засаг төрөл юм хаа дээр ямар гоё амттай яг тэр хоол шиг гоё юм гэж хүлээж аваад тэгээ ер нь манайхан чи нөгөө цөөхөн хүү амт ирнэсэ архны хэрэглээ өндөр шүү дээ те Тэгэхээр эн чинь бас нөгөө өөрийн ирэхгүй энэ хүмүүжих явцад чинь ширээн дээр байгаа юм чинь бас орчд юм байна. Тэгэхээр ширээн дээрээсээ тэрийг авчхаал гэж байгаа. Зөв зөв. За, германчууд шинэ жилийн хамгийн гол зоог нь юу вэ? Хоол нь юу вэ? Оо, маш өөрөөр аль гэр бүл бол аль болох өөрөөр ингэсэн шинэ жилийн ёс заншилтай байгаа. Тэр хэвчлэн л одоо тэр одоо гэр бүлд одоо ирэх эмээ байна уу? Ээжийн гэрийн эцэгтэй нь юу? Аа, хийх бүсчин тэргээл тэндээ хөвчлэн маш их мах иддэг. Маш их мах иддэг. Хөвчлэн гахаа өгөхөр хойно гэдэл айгүй стейк мстейк айгүй мах байдаг. Махны ороомог байна. Тэгээ яг тийм гэсэн юм бол би бол хэлж мэдэхгүй байна. Аа, гэхдээ ямар ч маш их иддэг. 12 төрлийн хоол бас биш. Гэхдээ амар их иддэг. Айгүй их иддэг. За, тэгтээ ер нь дийлэнх нь бол үндэснийх нь хоол бол байдаг гэсэн тийм. Тийм, ер нь тийм. Тэгээд уух юм гэх юм бол тий өөн
Гэтэ би бас ширээн дээр нэг тийм их тийм юу байж байгааг хараагүй байна. Одоо сохтуул хамтааны төрөл юм. Байвал нөгөө нэг юм юу дотор хийдэг штэ. Вайны юм самнууд гэдэг винаны самнар центрүмсээ хийгээд тэг ин чарсан гаднаас нарахад зөвхөн нөгөө нэг одоо уухны үзэн л харагдчих юм бас юм харагдахгүй. Тэгээ ширээн дээрээ байдаг. Эсвэл ширээний хажуу талд ингээд бүр өөлөгчдөг штэ. Тийм байдаг. Тэгээд бас хүмүүс хөгшин залуу хамаарахгүйгээр өөрө хэр их уу чадан тэр хязгаараа мэддэг. Тэр хязгаарыг давбал тэгэл би уухгүй өнөөдөр юу бол ингээд болтоо гэж үздэг. Тэгээд нэг юм класс вайн уух бол зөвшөөрсөн. Тэгээд уугаад машин бариа явуулчихсан болдог. За австрийн хувьд бол үндэсний яг баярын хоолнд бол гурван төрлийн хоол байгаа. Швайне братен гэж нэрлэдэг. Одоо нөгөө гаха махыг, утсан гаха махыг декомд шараад, бүр яз болсон шараад, тэрний хайжууд юм одоо цагаан талхаар хийсэн бөөрөнгөө көнөдл гэж нэрлэж байгаа. Тэр нь нөгөө одоо манайхаар бууд шиг, тэгээ дотроо юмгүй юм дан цагаан талхыг ингээд одоо бөөрөнгөө одоо тэмцээ. Тэгээ тэрийгэ чанаад хажууд нь тэр гаха махтайгаа соогтой. Тэрэн дээрээ нэмэгдээд бас шарсан хавирга байгаа. За эсвэл нөгөө нэг юм одоо хиам байдаг юм сонин цагаан хиам байдаг. Цагаан хиамыг тэгээ цагаан талхтай эддэг. Тэгээ сэмф гэдэг нэг тийм айгуу тийм хамар синг хийсэн өнөртэй тийм соустай эддэг. За уух юмны хувьд болохоор ихэвчлэн халуун байнуудаг эсвэл гараар хийсэн пүнш гэж нэрлэж байгаа. Пүнш нь ямар учиртай вэ гэхээр улаан байныг жимсний 100% жүстэй хойлоод тэгээ цимтэр амтлсан. Тим одоо алкохол халуун одоо вайн гэж нэрлэдэг амтла пүнш бас клуб вайн гэж нэрлэж байгаа. Тэдгээ өөрийн гараар хийгээд дэлгүүрээ хурдтай тааж юм уу те. Тэрийг хэрэглэдэг. За архиг бол маш бага хэрэглэдэг. Хэвчлэн одоо нөгөө коктейлийн төрлийн одоо жишээлбэл нөгөө цагаан вайныг содтай устай хайлаад эсвэл холуундаа саафт гэж нэг юм жижигхэн сироп байдаг. Холуундаа саафтнаас жоохон ингээд эсвэл одоо юу гэдэг нэг юм апорол гэж байгаа. Бас л цагаан вайн дээр ингээд газтай ус игээд ингээд аюу хойлч явадаг. За тэгээд австер нэг одоо би хамгийн сайн найзаасаа асууж исэн юм. Би австер төрчээд алкоголны хэрэглээгээ өөрөө хийж чадахгүй байсан. Тэгээд би асуужсан та нар яаж ингэж алкогол хэрэглэжээд маргааш нь толгой ч өвдөхгүй те. Эсвэл ингээд яаж ингэж аюу хяналттай ингээд ууж чаддгийм бэ гэсэн чинь надад нэг арга цааш гисэн. Тэрний яасан гэхээр чи юу ч уусан бай хажууд нь яг тэндээ ижилхэн аягтай усууж одоо би жишээлбэл 250 грамм вайн уусан бол яг ижилхэн 250 грамм усыг давхар ингээд тхэн бол чамд тэр алкоголь өрөөсөө үйлчлэхгүй. Чамд маш жоохон үйлчлэн. Тэгээд угаасаа ингээд дотор нь ороод ирэхээр энэ хүмүүсийг ингээд хараад тэгэж хэтрүүлж хэрлэхэ болж тийм байлаа алкоголыг. Тэгээд тэр усаал их аюу зүв арга надад бол амар зүв санагдсан. За архиг бол баг хэрэглэхгүй дээ. Архиг бол та яг нэг арга хэмжээ эхлэхээс өмнө ганцхан гэж юм уу те нэг юм жоохон а тэгээ бас нэг юм аягүй гой санагдсан юм хизээч би бинэ алкоголоор шахтгүй юм байлээ за би ингэж уучлаа чи яг ижилхэн уу за тэгвэл одоо нэг монголын ясаар 3 чи тийм үү тэр яг ёс бай үнэхээр үү би үр гайхаад байна одоо би нэг шил одоо нэг стакан вайн ууж чи ерөөсөө баг уусангүй ч гэдэм үү ерөөсөө тийм байхгүй одоо жишээл надад ингээд миний вайн дуусан байхад надаас асуухгүйгээр хизээч вайн хийж өгөхгүй хэрвээ асуухад би үгүй гэж хэлвэл өө заазаа соёлмаа хүсэхгүй байна гэдэг яа гэдэг ерөөсөө тэгж хүнийг алкоголоор шахаж сох тийм яг өөрийнхөө хэмжээнд авчирдаггүй тэр нь маш их таалагдсан. Тэгэхээр ингээд энэ алкогол гэдэг юм чинь зүгээр ингээд хүнс биш байгаа юм даа. Манай Монгол нөгөө хүнсний дэлгүүрт ингээд ирээд өрсөн байдаг байхгүй. Тэгэхээр сая соёлмагийн яриан дээр хүн өөрөө үгүй гэж явах нь бол дахиж үгүй гэхээр эн чинь угаасаа тийм айхтар юм байгаа юм даа. Манайхан болохоор нөгөө айхтар юм нэг талаасаа одоо ихөө бол хортой гэж бодохгүй эдэний дээж гэж нөгөө нэрлээд Монголын буруу гэхээр байгаа. Ингээд энэ бол на хэрэглээ буруу тийшээ орсонтой би холбоотой ах гэж боддог. Тэгэхээр сая яг соёлоо аюул сайн тодорхой хэлж штэ. Хүн үгүй гэж яхад нэмнэ гэдэг чинь бол эн чинь яавч болохгүй. Тэгэхээр угаасаа эн чинь заавал нөгөө хязгаартай байх хэрэгтэй юмыг биднэрт нөгөө цаагийн ихэж хэлэхгүйгээр нөгөө хэрэглээнд
дүндөө оруулаад одоо гараа дивүүл хийх юм. Тэгээд нөгөө нэг баярын ширэн дээр бол угаасаад манайх чинь ингээд баярын ширгээ гоё болгох чинь ингээд 40 жор юм тавьчихсан шүү дээ. Жимс, мемс тэгээл ингээд баахан вайн цагаан улаан тэгээ одоо юу гэдгийг нөгөө баахан Чингис айлтай тавиад би ингээд хизээч тэгж тавьдаггүй. Ерөөсөө ингээд севантын дотор нь байж идэг одоо нэг юм алкоголны цуглуулгын дотор нь. Тэгээл асуувал чи энэс уумаар байна уу? Окей, тэгвэл виски уумаар байвал тэр ингээд гэтээ тэрийгээ бүр амар сонин амар удаан удаг. Ийм аягтай ингээд одоо юу гэх юм вайн байлаа гэж үгүй 250 грамм. Ингээд бүр ингээд бүрийг хамталж авах юм аа гэмээр бид нар бол нэг ингээд нэг 5 6 ингээд нэг ингээд дуустал ч юм уу тий 250 грамын эсвэл нэг айнс фитл гэдэг ингээд байна шээ. Бид нар бол бараг 2 цаг барьж суучих шүү. Бид одоо дарааг юу хийчихв. За. Эхтөөний хавд бүр тэлцүүгээр чимээг ойч чадсангүй. За. Та нар надад хитрхээ холимог мэдээлэл өгөөд ээ. Холимог мэдээлэл гэдэг нь яг баярын өдрөд чи тоглоом байргаад ярьчих. Ара нэг талаас ярихаараа архиг битгий гэж яриад нэг талаас болохоор амар гоё уудаг гэдэг юм. Би гоё мохойг нь ялахгүй. Би тоглоом ярьж байгаа шүү. Чиний ярьж байгаа ойлгож байгаа шүү. Зүгээр би нөгөө та нар ярьж байгаа нэгтгэхэд ингээд эхтэй хөвний хувьд дугаж болох юм шиг санагдчих. Тийм. Нэг ингээд ярихаар би ч гэсэн яг тийч хэлсэн шүү. 24 дээрээс архихгүй байж байгаад 31-нд уудаг гэж тий. Хэдүүлээ яг ингээд нэг талаас архиг амар гоё гэж хэлээ нэг талаас муухай гэж байгаа юм чинь яг ингээд холим гэдэл очиж шүү тий. Хамгийн гол бизнес гол бизнес үлдэхэд байгаа юм нь юу вэ гэхээр энэ нөгөө соёлын л авж үлдэхгээ соёлын л яриад байгаа байхгүй тийм тийм яг яа харахгүй арх бидний холимогийн орнууд гэж хэлдэг шүү архийг хэрвээ буруу хэрэглүүлчих чинь амар муухай гоё хэрэглэнгүүд бүрийн гадаад үе хэрэглээ бидний амар гоё байгаа юм зү тэ айгүй гоё хоошин одоо амар уудаг мөртлөө яг өглөө 7 цаг хүртэл би юу ихвэ гэдэг төлөвлөсөн хинжээнь мэдгэцэн бараг л би өнөөдөр 2 литр арх ундаг ороод ирж байгаа байхгүй бодчих. Тэгээд эдгээр яг машин барьж явуулгүй яг уудаг өдрөө би амар унд гэхдээ би яг энэ такси дуудаад ингээд ингэж унтна гэд бүр хотелийн алидийн захиалцсан. Гүр найзынхаа хажууд хэрэв дүүг бодохгүй гэж бодвол хажуудны хотелийн захиалчаар орж ирдэг байхгүй. Амар сонио. Нөгөө арх ухтаа нэг 40 слот гаргадаг. Өөрийнхөө тэрийнхээ нөгөө 40 слотоор уусан архиа шингээхэд бол 200 слот одоо баг 4 дахих мөнгө төлөвлөсөн орж ирж байгаа байхгүй. Таксиных нь мөнгө, хотелийнх нь мөнгө те. Ингээд зөвхөн арх ухтаа биш ингээд төлгөөтэй орж ирэнгүү тэр үйлдэл амар гоё харагдаад үр бараг дагаж явмаар санагдахаар тийм байхгүй тий. Манай Монгол бол угаасаа нөгөө нэг ууж идэхтэй уурга нэмэр болчоод байгаа учраас бид нар бол санаа зовоод байгаа байхгүй. Эмгэгтэй хүнийхээ хувьд тийм ээ. Талаас нь санаа зовоод байгаа. Тэрнээс ууж болохгүй битий гэж бол хэлээгүй шүү дээ тийм ээ. Зөв хэрэглээч ээ гэж байгаа юм шүү дээ тий. Одоо нөгөө газар газар өөр өөр ингэсэн нөгөө хоолны болон уух юмны соёлтой байна л да. Тэгэхээр энэ нь юу ч тухайн газар газрын соёлосоо ухамсарт нь нөлөөлсөн байгаа байхгүй юу? Энэ алкоголь миний хэмжээнд хаа хүрэх вэ? Би энийг одоо 750 грамын вайн уугаад миний хэмжээ ингээд зогсдог бол ингээд зогсно. Тэнийг дагаж сэтгэл хөдлөлөөрөө чаашаа үргэлжлүүлэхгүй. Би одоо шөнийн 12 цагт гэртэ харах байсан бол би гэртэ харин тэгэл болоо. Заавал өөрийн 6 цаг хүртэл тэдрийг дагаж тэ намж тэгээ сэтгэл хөдлөлөөр шаавдахгүй. Энэ юуруусаа Австр угаасаа Австр улсын хувьд бол бас яг тийм ингээд бүр сэтгэл хөдлөлийг ярьж байгаа юм яг нэг газар очисон биш. Түрүү уянга хэлсэн тэ тал аяг архитаа орж ирдэг гэ тэ. Тий. Тий. Тэр сони юм шиг. Бидний сони юм шаргаж байгаа чинь яг нөгөө химжээгээ мэдсэн. Монголд бол тал архитаа өгчихгүй. Тэгвэл заавал дуусахгүй бол явж болохгүй шүү дээ. Заавал дуусах ч онохгүй болоо. Тий. Бидээр уусаа Монголоо мэдж байгаа юм чи ядаж нөгөө шинэ жилийн одоо энэ нэвтрүүлгийн зорилгоор шинэ жилийн хүүхдүүдтэй хийж байгаа баяр төрсөн өдөр ч юм бол яах вэ тий? Өрн бол яах вэ? Хүүхдүүдтэй хийж байгаа шинэ жил дээр ядаж ширээнээсээ архиа ингэж өлөө гэдгийг хэд дүлээ сайхан ойлгол. Бидний үчийн хүмүүс нэрэ ширээ рүү гарснаа. Oh my god, тэтэй хайх байна боли гэдэг. А ингэ тийм шүү дээ. Жишээлбэл манай гэр бүл болохоор нөгөө 31-ний оройо шампанс мэдээж буудуулдаг ээжтэйгээ гэр бүлээрээ нийл сууж хагаад. Тэгээ манай хоёр хүүхэд байгаа шүү дээ. Тэнгууд хоёр хүүхдээ яг ижилхэн эскан байруулцдаг. Одоо нөгөө шампансны эскан тэрэн дотор нь өөрсөнд нь сүү хийгээд өчдөг. Тэгээ ингээд бүгдээрээ ингээд 31-нийхээ оройо ингээд тулгаад ингээд 12 цаг угаасаа 31 болонгууд зургтаар ингээд солиод бодаал зургтан дээр нөгөө бүх юмнууд гарч байгаа штэ. Тэнгууд тэр ингээд бүгдээрээ хамтдаа ингээд солиотой бодаал манай хүмүүс сүүгээрээ тулгаал тэгэж анаа гаргадаг. За одоо нөгөө солонгосоос сонсъё. Солонгосоос манай нандаа мэн биднийг сонсоо нөгөө
Азаас ганц хүн орж байгаа учраас нөө Европын юу идэ чи гэхэл нөө ижилхэн юмнууд ам уралдаад яригуд нөө Ази юм ба чимээгүй байгаа. Магадгүй өөр болохоор тэгээл лөө тийм байх гэж хараад шүү дээ. Салгалчууд ч гэхдээ ерөнхийдөө ус амар уудаг хүмүүс шүү дээ. Хоолных нь одоо шинэ жилийн ширээнт цоогийн гол хоол нь юу вэ? Тэрийг. Окей, одоо тийм юм бас байхгүй нөгөө нэг яг баян гол баян биш болохоор зүгээр ингээд гэр бүлэрээ гараад одоо ресторан дэргэд солонгосч үзээ гадуур аягүй хоол иддик. Гэртээ хоол идэх сүүлийн үед бүр огцон багцсан гэж яригдээд байгаа мэт л тий залуучууд юунад баяр л болоо тэгэл ерөөсө гадшаа гараад идэв. Яг гэртээ хоол идэх ерөөсө өнгөнцөө хоёр баяр аа. Тэр нь болохоор одоо ургацын баяр цагаан сар гэсэн хоёр баяраараа яг бөөнөр ах дүүнрээрээ цуглараа. Яг ихтэй хоолоо иддэг үндэсний хоол. За бусад үеэр нь бол ер нь л гадуур хооллох гээд үзчихэндээ. Тэгээд дээрэс нь одоо энэ компани ампан ч юм уу одоо тийм жижиг юунад газрууд болохоор шинэ жилгээд одоо юу гадуур хооллох тийм юу зөвхөн болдохгүй одоо бөөнөр гадуур хоолнд ордог гэх юм да. Тэгээд тэр нь болохоор ерөнхийдөө махан шаардтна. Яг солонгос кино юм тий. Тий, ерөөсөө л яг солонгос. Тэгээд сөөжүүгөө уугаад тэгээд шахна тэр чинь юу аахгүй. Би уухгүй гэхэд байл мал гэхгүй штэ. Шартахгүй нөгөө нэг шартуулдгүй юм байдэн штэ. Одоо нэг юм вакуус шиг юм. Тэрийг уугаад за уугаад маргааш нь ажилдаа очихгүй. Бүгд ажилдаа ирэх штэ. Тэгтээ бас ингэж асууд юм аа өмнө ар буу чаддаг штэ гэж. Тэрийг бол ясаад л асуувал биш үү. Тэгээд нэг шартуулдгүй юм аа уучаал. Тий. Тим гута бас тийг ингээ заавал хоёр гараараа ингэж барих штэ. Одоо захирлын ч юм өөрөөс ахмадтай хүн байх юм бол тэгээд дээрэс нь тэр хүмүүстэй заавал архиа ингэж өөртөө хундгалж өгөх хэрэгтэй. Тэгээд захирлын ч юм уу ахмадтай хүн архи хундгалж өгөх юм бол тэрийн заавал уух хэрэгтэй. Гэхдээ яг нь тийм виски эдэрт бол нэг дуртай шиж байгаа. Сүүлийн залуучууд нь дуртай болсон болохоос шиг яг одоо тийм хүн нэг дунджаас дээш насны хүмүүс нь болохоор дандаа сөөж өмгчөндөө одоо сөөж юунда пивэндээ айгуу дуртай. Тэгээ чи сөөж пив хоёроо хойлоод уухаар вискинес илүү амттай гэж ярьдаг. За одоо ингээ одоо бүгд тэ архиа төр хойшлуулъя. Бидний сэдв бол энэ удаагийн чинь нөгөө шинэ жил байгаа шүү дээ. Хамгийн гол нь тэгээ бусад орнууд шинэ жилийн энэ баяраа яаж тэмдэглээд байна? А манай монголчууд энэ баяр нь айгуу тодорхойгүй байгаа хөөхгүй. Гэр бүлийн баяр уу гэхээр үгүй. А энэ ингээ албан байгууллагын баяр уу гэхээр бас үгүй. Тэ? А энэ ингээд яг юуны баяр юм? Улс даяараа л нэг л гаригтж баярлсан, нэг л шилдгүүдэд шалгаруулсан, эсвэл шилдгүүдийг тодруулдаг баяр үхээр бас ингээд одоо гахах дэлхийн улс даяараа бас тийм биш болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр шинэ жилийн сэдв рүүгээ орё гэж он гарч иж би бас бодж л байна л да. Яг энэ орон орон хэрхэн яаж архитдаг вэ? Архины соёлын талаар бас бүгд нэг нэвтрүүлэг хийх зайлшгүй хэрэгтэй юм бэ. Эндээс бас манай монголчууд байна үзээд бид яг ямар архины соёлтой усуд вэ гэдгээс дүгнэлт хийх байхаа гэж бодож байна. Тэгэхээр энэ сэдвийг бол зайлшгүй үргэлжлүүлж оруулна. Орон орны архины соёлыг бүгдээр ярьнаа. Хамгийн гол нь те яаж татварын бодлогоор улс нь яаж архийг яаж нэг бидэрт ярих юм айгүй их байгаа. Шведэд ялангуяа их юм байгаа. Тий. За тэгэхээр шинэ жилийн өнөөдөр ингээ яриад дуусгахыг бодож байна. Тэгэхээр одоо яг төгсгөлд нь бид нар бол ер нь ялгаануудыг мэдчлээ. Аа энэчнээс хамгийн их онцлогтой бүр огт мэдгүй сонин сайхан юм манай Porsche-ийн тулгаагийн хэсэг дээр 24-нд ээж дээрээ заавал очиж хонох хэрэгтэй гэдэг бол маш одоо тийм гой санагдлаа. Аа тэгээ та бүхэн одоо яг нэг нэгээр өшөө яг нэмээд яг өөр өөрсдийнхөө орны онцлог тий дутуу орхисон юм байвал нэмээд хэлээд тэгээ нэвтрүүлгээ дуусгахыг бодож байна. За тэгээ Тий. За, Канадаас хэлчихье. За, ингэж орон орны нөгөө шинэ жилийн ялгааг бүгдээр ярьж байгаа. Жишээ нь Монголд бол одоо би өөрөө бас ажил төрөл хийжсэн хүний хувь гадаад хувцас те урлагийн тоглолт бололт гэдэг иймэрхүү юмд айгүйх мөнгө зарцуулагддаг болвол Канадад тэр тал дээр бол ерөөсөө 0 тийм зардлууд бол хүмүүсээс гардаггүй. Бид нар болохоор нөгөө шилдэгүүдэд яаж шалгуулж байна гэхээр жишээ нь сая манай нөхөр ингээ эмэлгээсээ аюу олон кредитэн карттай ирж байгаа байхгүй өвчтнүүдээсээ тэр л ерөөсөө тэр байгууллагын одоо шилдэг эмч сүлгчийг ингээд шалгаруулах хамгийн гол үзүүлэлт нь тэндээс ирж байгаа одоо бидний хэлдэг автокредитний соёлтэй мэдчилгээгээс одоо бүх юм хамаардаг юм байна. Тэгээ нөгөө онлайн мэдчилгээнүүдийг ингээд хүлээж авдаг. Тэгээ гэрийнхэн нөгөө шууд ингээд хаягаар өвчтнүүдийнх нь явуулсан тэр нөгөө сэтгэгдлээ тэр одоо хүнийг хир сайн ажилласан гэн тэр жилдээ ингээд дүгнээд за тэгээ тэрэндээ бас тэгж мөнгө төгрөг өгч тусгай баяр цохон байгуулахгүй зүгээр л ханан дээр ингээд бичээ наачдаг. За энэ жил бол хамгийн олон автокредитийг хүлээж авсан хүн нь энэ байна гэд
ийм маягаар нөгөө урам өгөх маягаар л ингэж шалгаруулдаг. Түүнээс өш бэлэн мөнгө бие биендээ өгдөг. Бэлэн мөнгө өгөхөөр ямар нэгэн байдлаар тэр нь нөгөө тэм зүү бус үйлдэлд ордог. Канадад ер нь хүмүүс бие биендээ бэлэн мөнгө өгдөг. Тэгэхээр нөгөө миний хавж байгаа ялгаатай юмнууд бол бүр ийм сүр дуйлантайгаар одоо амар олон хүний дунд хин нэг үнийг чи шилдэг гэж шалгуулчих юм бол жоохон гадуурхалт болчих жоог байхгүй юу. Нөгөөдөл нь ч гэсэн чадлаараа хичээж байгаа. Гэхдээ нөгөө хүний ур чадвар өөр штэ тий. Би энэ дээр 2 жил болж байна. Тэр ирээд 10 жил болж байна. Тийм учраас нөгөө ингэж уралдаан бол зарлдгүй юм байлээ. Аа тэгээд шинэ жилийнхэн тэр мөнгийг дуучид болон ингээ хөтлөгч нарт ингээ бүр манай Монголд бол байгууллага болгон зарцуулдаг бүр тийм төсөвтэй шүү дээ тий. А энд бол тэгдэггүй яг дотроосоо нөгөө урлагийн номеруудаа их гаргадаг. Жишээ нь өчтөр би нөгөө нэг энд байдаг нэг том сүмийн шинэ жил дүүргээд очсон. Тэгэхэд бүү тэр сүм дотроос гарч ирж байгаа авиас бол зүгээр л гайхамшигтай. Эмчнэр хуульч гээл тий, пастор гээл тэгэхэд тэд нар зүгээр тэр чигээр авиас. Тэгэхээр нөгөө жил болгон дотроосоо эрдэнсээ шүүж гаргаж ирдэг. Тэгээ тэр надад айгүй гоё санагцсан. Австричууд нөгөө зулсарын баярын кекс хийдэг. За. А тэр кексийг болохоор ер нь бол хүүхдүүдтэйгээ хамтдаа ээж аав нь ч юм уу эсвэл эмээ өвгөнөр хамтдаа хийцгээдэг. Тэгээд тэр кексээрээ ихэвчлэн найз нөхөд ажлын хамт олон эсвэл одоо хөршүүдэд дайлдаг. Тэгээд ягаад кекс хийдэг вэ гэхээр нөгөө одоо тэр зул сарын баяртай холбоотой зул сарын орой одоо вайнагц маань эрэхтэй үл үл одоо хүүхд болохын бэлэг тараасараагаад ятраад үлдсэн ирдэг учраас түүнд ингэж кекс бэлдэж тавих хэвээр тавган дээр хажууд нь нэг аяг сүү тавих хэвээр тэр тэгээ бэлгийг ингээд модны дор тавиад явахдаа кекснес идээ сүү уугаад явсан байвал бид нэр өглөө босч ирээд зул сарын модны доор байгаа бэлгийг харахаасаа илүү төрүүлээ тэр одоо тавган дээр тавьсан кекс тэр ууса уух юм хоёр дундарсан байнав гэдгийг харах юм бол өвөө ирчээ явсан байна бид нэг бэлэг үлдээ чи явсан байна гэдэг ч юм уу ийм байдгалтай байдаг. Тэгээд кекс бол ерөөсөө баг айл болгон хүүхэд болгоны хийх дуртай зүйл. Цэцэрлэг дээр манай хүүхдүүд кекс хийгээд гэртээ авчирдаг. А ерөнхийдөө бол герман австри хоёр ерөнхийдөө яг л ижилхэр нь баг нэг их том ялгаа байхгүй дэ би марцын байхгүй хаа зөв юу хэлэх вэ гэхээр зөвөр хүмүүс одоо зориулж монголчуудаа зориулж хэлийг гэх юм уу да. Одоо монголчууд маш шинэ жил тохиол ирэхээр монголчуудын шинэ жил гэдэг бол зөвхөн шинэ жил гэдэг утгатай. Харин Европын улсуудад шинэ жил гэдэг бол 31-ний орой тэгээд Христний эмгэлсэн өдөр гэдэг хоёр өөр зүйл хоёр ондоо зүйл юм. Тийм учраас Merry Christmas, Happy Christmas гэдэг Happy New Year гэдэг бол хоёр өөр зүйл гэдэг юм яг ойлгосоо л гэж Элита. Яг гоо би наадгач бас яг хэлчихээ. Баяр юм шүү. Энийг мэдээд авчруулны нэгэндээ одоо 26-наас хойшоо тий Merry Christmas гэж хэлэн гэдэг бол өөр баяр гэдэг бол авчруулж байгаа. Бас илтрүүлмээр нь манайхан одоо нөгөө надад нэг ажилтсан юм гадны соёлыг аюух дуурайгаад Merry Christmas гэдэг аюу сүртэй нэртэй болчихжээ. Дээрээс нь тэр нэг Halloween гэдэг аюу сүртэй баяр тэмдэглэжээ. Fashion гэж сүртэй баяр тэмдэглэж. Эдгээр ч бол бүгдээрээ яг үнэнгээ хэлээд Европын болон энэ барууны орнуудын шашны баяр юм шүү. Энийг бас Merry Christmas гэдэг чинь өөрөө шашны баяр шүү. Христийн мэндэлсэн өдөр шүү. Энэ бол бидний шинэ жил гэдэг зүйлтэй ямар ч холбоогүй. Зул сарын баяр гэдэг чинь өөрөө Христийн төрсөн өдөр шүү. Энийг сайн ойлгож аваарэ манайхаа монголчуудаа. Тийм. Уу яд жил 26-наас хойш Merry Christmas гэж битгий хэлээрэд чи одоо шинэ жилээр заа сайхан золох уу, сар шинэтэй сайхан шилжэж ирэх үү гэж хэлж байгаатай яг адилхан сонсож байгаа шүү тий. За мэдхгүй болохоор хилээд яж магадгүй харин бидний нэвтрүүлгийг үзээд мэддэг болсон бол одоо юу гэж хэлэх хэрэгээр хараад байгаасай гэж. Одоо эдгээр нэг цагаан сар болонгод шинэ жилийн мэд төргий гэдэг хэвгүй. Тийм гот он гартаа яг тэр үгээ дахиад хэлдэг. Шинэ жилийн мэд төргий. Тийм гот эднийх тэгээд яг ингэж хэлэхэд монголчууд маань бүх баярыг л амар сүртэй сүртэй тэмдэглэдэг шүү дээ. Тийм гот солонгос улсад болохоор яг тэмдэглэх ёстой баяраа л амар сүртэй тэмдэглэдэг. Бусад баярууд нь болохоор жижигхэн баяр нэлээ олонтой л амардаг өдрүүд ихтэй. Тэр өдрүүд ингээ ерөнхийдөө гэр бүлтэйгээ зарцуулдаг. Одоо хүүхдүүдээ аваад ерөнхийдөө ийш тийшээ амралтанд явахыг илүүд үзтэй. Тийм болохоор манайхан ч гэсэн бас тий баяр болгоныг бүр амар чухалчлаад баяр болгон дээр хамаг мөнгө өрчдөн штэ. Тэрнийхээ оронд яг тий өөрөх ёстой тэмдэглэх ёстой баяруудаа л чухалчилж авч үзээсэй. Тэр яг хэлсэнтэйг ойлталтай нэг л зүйл хэлээ. Эдний нэг 24 25 26 чинь Christmas гээд Христ төрсэн өдөр гээд шашны баяр болчгод гэр бүлтэйгээ тэмдэглэжсэн шүү дээ. Тэнгүүтээ 31 нэгэ шоуддаг ингээд тусдаа өдөр шүү дээ. Залуус найзуудаараа шоуддаг.
тэр надад амар гоё санагддаг, амар санагддаг. Шинэ жил болохоор гэрийнхэндээ байх хэвтэй юм уу? Найзуудтайгаа явах хэвтэй юм уу гэдэг ингээд шийдэхэд аягүй хэцүү болчихсоохгүй. Орой болно ч юм уу одоо шинэ жил төгсөх ингээд сонголт ирээд байгаа байхгүй. Чи найзуудтайгаа илүү хайртай юм уу? Тэ эсвэл гэрийнхэндээ илүү хайртай юм уу гэдэг сонголт ирчихэж байгаа байхгүй. Бид тэр ганцхан баяртай чинь. Ялангуяа залуу хүмүүсийн үед аягүй хэцүү болчихж байгаа шүү дээ, тэ. Тэгэнгүүт нь 23, 24, 25, 26 чи ерөөсөө яг л гэртэй бай. Энэ бол бурхны төрсөн өдөр томоотой бай гэж байгаа байхгүй, тэ. Залуу хөвгшөнгөө. Магадгүй нөхөр нь нэг архимаар байсан ч гэсэн Христийн баяраар гоё махан хэдэд байж болно шүү дээ. А Сильвестрээр баярлсан шиг баярл гэж байгаа байхгүй, тэ. 31-ийнхээ хоёроо яг он солио гэж чинь. Энэ чинь шинэ болгоо эхэлж байна. Тийм болохоор баярлсан шиг баяр. А тэгээд нэгэнт л мөнгөө гаргаад баяраа тэмдэглэж байгаа юм чинь. Тэрнээсээ тул тул ажиргалаа аваад тул тэмдэглээрэй л гэж хэлээ да. Тэгэхгүй нэг л гаргаж байгаа бол хоёрын хооронд битээ байгаас л гэж. Эдгээр чинь хичнээн одоо санхүүгийн асууд хүн ч гэсэн пошууд яг баяраараа мөнгөө хадгалж байгаа бүр болио гэтэл мөнгөө гаргадаг. А тэгтээ яг тэргээрээ болио гэтэл жаргал авчиаддаг байхгүй. Баярын хамгийн гоё юм тэр юм шиг санагддаг. Баяр проблем биш. Баяр бол мөнгө гаргаад тэрнээсээ гаргасан мөнгө нь юм байхад аж жаргал нь хоёр дахь хийх байх юм бол ашигтай байгаа юм даа, тийм ээ. Тэгэхээр тул тул жаргаарай л гэж хэлээ да. Пошуудын ерөөсөө философи бол тэр л юм байна шүү дээ. Баярын философи бол тийм. Пош өнгөр хоёр өрөнд төстэй ах тий. Хоёр өрөнд. Пош хамгийн өөрийнхөө төстэй орныг өнгөр дараа нь чех гэж ирдэг. Хотуудаагаа барь өөрсдөө айдлах гэхгүй. Өнгөр энэ хоёр чих чанга тим юм дээрээ тим үгүй юм дээрээ үгүй юм. Христийн шашингаар их баригддаг. Тэгсэн мөртлөө жаргаж чаддгүй ард хүм бол биш гэсэн үг. Жаргаж чаддаг ард хүм. За. За өнөөдрийнх нь нэвтрүүлгийг энд түрээд өндөрлөе. За тэгээд өнөөдөр бидэнтэй хамт яг тухайн орондоо тий тухайн тухайн орны улсууд шинэ жилийн гэсэн энэ дэлхийн нийтээр баярладаг бас энэ он цаг солигдох энэ торгон мөчийг ер нь тухайн орны энэ улсууд маань ямар соёлоор яаж тэмдэглэдгийг гэдгийг бид нар бас тухайн орны маань төлөөлөгч нар маань ярилцлаа. Энэ зүйлээс манай Монголд байгаа монголчууд болон бас бусад орнд байгаа улсууд маань бас нёгийг бодож хоёрыг тунгаасан байгаах. А дээрэс нь бид Монголд байгаа монголчууд маань бас энэ талаас бас өөрсдийгөө хэрхэн яаж баярлж чинь бид ер нь яг энэ баярт ямар их эдийн засгийн ха юуг зарцуулдгүй эргээгээд яаж чинчэнээсээ те ад жаргалыг олж авдаг гэдгээр дүгнэлт хийгээсэй гэж хүсэж байна. За тэгээд манай нэвтрүүлгийн зорилго бол ойлгомжтой эмчэнээс эрэг зүв болгоныг өөртөө шингээж үлдээрэй гэдэг зүйлээр одоо энэ нэвтрүүлгийг бэлтгэн гаргадаг байгаа шүү. За ингээд оролцсон та бүхэндээ баярлалаа. Оноо сайхан гаргаараа оны дараа шинэ он бүгдээр уулзцгаая. Happy New Year. Guten Rutsch. Wissowak schönt. Frohe Weihnachten. Дээ бүгд мани падисэё. Арсаа. За.